Яа, лайв болох шиг боллоо. За, бүгдээрээ сайн байцгаана уу? Ингээд бидний зуны сургалтын маань дөрөв лекц эхлүүлцгээе. Дөрөвдүгээр лекцэнд манай сайн баяр маань хүнзгий сургалтын загвар болох RMN CNN мэтчлэн одоо гүнзгий сургалтын үндсэн гол яг ашиглагддаг загваруудын талаар лекц эхлүүлэгд тах болно. За тэгээд сайн удаа микрофон шилжүүлье. Би асан бацана. Сонсогдож байна уу? Сонсогдож байна. Тэгээд өнөөдөр тийм ярих шийдэн маань болохоор гүнзгий сургалтын загвар гэж. Угаасаа загвар гэдэг үг нэлээдсэн тийм юмнууд гэсэн хичээлүүд ирчихсэн. Тэгтээ үдийг бол болохоор ер нь шугам загвар буюу logistic regression өмнөх хичээл дээр бас нэг олон давхархтай MLP multi-layer perceptron integral гэсэн баг. Энэ хичээлээр болохоор ерөөхдөө жоохон нэг янз бүрийн өгөгдөлтөд нийц таарсан тийм өөр өөр төрлийн загваруудыг үзэх юм аа. Ерөөдөө яг гүнзгий сургалтын одоо яг гүнзгий хэсэг нэг юм уу те. Яагаад гүнзгий гэж нэрлэгдээд байгаа юм? Тэнтэй холбоотой болж байна. Тэгэхээр ер нь нэлээд чухал сэдв болохоор сайн анхааралтай үзээд. Гэхдээ бас нэг давуу тал нь бол ерөөхдөө томьёо тэгштгэл багтаа болохоор бас гайгүй байх гэж байх ч бодож байна. Тэгэхээр энэ өдөр ерөөхдөө загвар гэж нэг хайлт те дурдаад тэгээд дэний дараа convolution neural network үе convolution загварын талаар ярина. Тэгээд хамгийн сүүлд нь болохоор recurrent загварын талаар ярих хэрэгтэй. Тэгээд ирэхэд яг өмнөх хичээлүүд дээр ярьсан юм сэргээгээд ярьчихье. Тэгээд зэрэг ер нь загвар гэдэг маань энэ бүхэл бүтэн одоо нэг хийж байгаа юмны маань хаана байгаа юм гэхээр. За би нэг юм дуршаад үзье. Тэгээд ирэхэд бүх юм маань энэ өвөгдөл гэдэг газар эхэлж байгаа тий. Өвөгдөл дээр дата маань одоо оролт x буюу x-ээр эхэлж байгаа. Тэгээд өвөгдөл маань бас хариутай байгаа тий. y y гэсэн хариутай. Тэгтээ энэ x оролт маань болохоор загвараараа дамжаад тэгээд загвар маань энэ таамаглалыг хийж байгаа. Энэ дээр болохоор y-x гэсэн байна. Тэгээд алдагдлын функц loss маань тэр таамаглал загвараас гаргасан таамаглал тэгээд жинхэнэ зөв хариу хоёрыг хооронд нь харьцуулаад тэгээд алдаа хэд зөрөө байна те тэрнийг тэрнийгээр шалтгаалаад одоо нөгөө юу юм оновчлал хийгээр байгаа. Тэгээд энэ оновчлал маань явсаар хагаад энэ загвараа өөрчлөн гэсэн юм loop юм байгаа гэсэн. Тэгээд загвар дотор ерөөхдөө хоёр зүйл байгаа. Яг энэ маань болохоор параметрик загвар гэж явдаг. Параметрик загвар дотор энэ хоёр юм байдаг. Нэгдүгüрт нь болохоор architecture гэж байна. Architecture тийм. Ямар одоо төсөөлөх юм бол ямар хэлбэртэй вэ гэсэн үг тийм ямар хэлбэртэй ямар бүтцтэй вэ гэдэг байна. А тэгээд тэн дотроо маш олон параметрууд байна гэсэн. А тэгээд энэ оновчлолоор одоо өгөгдлөөс суралцах юм маань ганцхан энэ параметр байгаа тийм ганцхан энэ параметр л өөрчлөгдөхөөс а загвар л өөрчлөгдөхгүй. А юу тэгээд архитектур нь бол өөрчлөгдөхгүй. Тэрийг бол хүмүүс бид нэр өөрсдөө шийднэ гэсэн. Тэгэхээр энийг хүмүүс хүмүүс гэж тий. Хүмүүс энийг өөрсдөө шийднэ. Тэгэхээр яаж шийдэх вэ гэдэг нь өнөөдрийн хичээл юм гол. Аа. Сэтгэв гэсэн. Энэ болохоор өгөгдөл шийднэ гэсэн. Тэр одоо энэ архитектурыг бид нар яаж сонгох вэ гэдэг талаар гэсэн үг тий. Энэ жишээлбэл архитектур дээр тий ямар ямар бүтцтэй байх уу, хідэн давхархтай байх уу, тий, давхар гур нь хідэн нейронтой байх уу гэдэг. Тэний бүгдийг хүн шийдэж яхад тэр нөгөө нейронуудынх нь өөрсдийнх нь одоо нөгөө юу гэж байгаа? Weights тий, тэр параметрууд нь болохоор ерөөхдөө хувьсаад явчих чаа. Энийг болохоор параметрик модель гэдэг. За, тэгэхээр ягаад бид нарт өөр өөр загвар төрлийн загварууд хэрэгтэй юм бэ? Ерөөдөө өгдөл байгаад тэндээс бид нэр загвара сургаад байгаа. За, жишээлбэл энэ зураг байна тий.
Өвгөл маань зураг байж болно. Тэр үед бид нэр ямар зав үрийн тэргэлэх үү? Аа эсвэл юм одоо текст те бичиг гэж маань. Бичиг байсан үед одоо ямар зав үр хэрэглэх үү гэхээр. Энэ бүгдэд ерөөхдөө адилхан зав үр хэрэглээд явж болох нь бол болно. Гэхдээ ерөөхдөө тохиромжгүй гэсэн үг. Тэгэхээр аль болох тохирох зав үрийг олж ашиглах нь илүү you know давуу талтай. Өнөөдөр яг энэ хоёр төрлийн нүгэлт дээр ямар зур ашиглах талаар яриа явъя. За зураг байна гэж бодъё тий. Тэгээд бид нэр болохоор өмнө нь болохоор энэ fully connected neural network гэдгийг үздсэн байгаа тий. Fully connected зав үр гэхээр ямар юм бэ гэхээр ерөөсөө оролтынхаа нейронуудыг энэ дунд нь байгаа давхарга далд давхарга hidden layer энэ давхарга энэ бүх нейронууд бүгдээрөө бүх нейронтой холбоотой гэсэн үг тийм энд байгаа бүх нейрон явсаар байгаа энэ бүх нейронууд руу холбогдсон байгаа гэсэн. Тэгээ дараагийн давхаргууч гэсэн мөн адил бүх хоорондоо холбоотой гэсэн. Тэр бүх нейронууд бүгднтэй нь холбогдсон энэ завгүрг болохоор fully connected гэдэг аа. Тэгвэл энэ сурсан завгүрэ зурган дээр ашиглах л да. Тэгвэл юу болох вэ? За зураг юм чинь эхлээ зургийнхаа яаж одоо тоогоор илэрхийлэгдэж байгаа вэ тий. За энэ зургийг жишээлбэл за айгу жижигхэн зураг гэж одоо 100 пиксел тий 100 цэгээс бүтсэн энэ тал та өндөр өргөн 200 гэж бодчих тий. Аа тэнгүүц энэ дотор нийт хідэн чихрийг тоогоор одоо би нэг векторээр илэрхийлэн штэ. Хідэн векторар ингээд илэрхийлж болох юм гэнэ. Гэ тоогоор ингээд илэрхийллээ гэж бодоход хэдийн хэмжээстэй байна вэ гэхээр маань 100 гүрчгэн 100-ийн квадрат буюу 100,000 тий 100,000 нь яруу хэрэгтэй гэсэн. Дээр нь чинь бас 3 өнгөтэй байгаа шүү дээ. 3 өнгөтэй. Тэгэхээр 3-ийг гүрчгэн 100,000 30,000 гэсэн. Энэ хэмжээс маань 30,000 болчихлоо. За тэгээ 30,000 хэмжээст векторын харгалзах те тэгээ далд давхарг нь мэдээж бас дэндүү жижиг юм байж болохгүй те яг бол тэр их мэдээллийг бид нэр бас далд давхаргатаа авч явах хэрэгтэй гэдэг бодлоо. За энэ хэмжээсийг хэдэн мянга хөө. За ямар ч гэсэн доорож 1,000 нейрон хэрэгтэй гэж байна. 1,000 бол энд багтах ба. Тэгэхээр энд хүрээ 1,000 хэмжээст энд 30,000 байх юм бол энд байгаа нийт одоо холбоосын тоо хид болох уу? Энд холбоосын тоо болохоор 30 сая болж эхэлнэ гэсэн. Тэгэхээр манай параметрын хэм тоо маань 30 сая болж эхэлнэ гэсэн. Тэгэхээр асуудал нь энд байгаа. Ийм жижигхэн зургийг боловсруулахын тулд бид 30 сая ширхэг параметрийг сурах хэрэгтэй гэдэг маань. Манай ерөөдөө бараг боломжгүй шахах үзэл. Тэгэхээр энэ ерөөдөө гол асуудал болж байна. Тэгэхээр одоо энэ параметрыг загварыг яаж одоо илүү одоо авсаархан болох вэ? Тийм нүсэр юмар биш. Нүсэр байх юм бол тэрийг сурахын тулд айгүй их нэг өгөл хэрэгтэй болно шүү дээ. Тэгэхээр яаж авсаархан болох вэ? Тэгээ тэрний хариу маань ерөөхдөө convolutional neural network гэдэг юм загвар байгаа. Ерөөхдөө зураг боловсруулахад тохиромжтой. За тэгээд ерөөдөө яг эхлэн нэх юм уу түүхэн нэх юм бол тархинаас эхлэлтэй анхны түүх нь бол энд чөлө аль дээр үед те 60-аад онд 60 онд гэхдээ 59 онд энэ Hubble Weasel гэдэг хоёр хүн ерөөдөө тарих судалдаг байсан. Тэгээ Moore-н дээр чөлө ийм туршилт хийсэн байна. Тэгээ Moore-ны тарих шиг ийм электрод зоогоод тэгээд энэ дэлгэцэн дээр ийм янз бүр ийм харуулж ирсэн. Тэгээ ямар үед энэ одоо энэ тарихд байгаа нейрон итэвчэх вэ гэдэг тэгээд ерөөсөө ямар нэгэн тийм юу олж чадахгүйсэн. Тэгээд зүг тогтол. Тэгтэл нэг өдөр санамсаргүй ингээд нөгөө өдрийн гэрэл барьцсан явж байсан. Өдрийн гэрэлээ ингээд санамсаргүй муурны өмнөөр явсан чинь тэнд нейрон гинт асаад ихэлсэн. Тэгээд нөгөө чинь юу болов гэдээ яасан чинь тэр нейрон ергээд ийм одоо ташуу зураас тий харахаараа асдаг тийм нейрон биш. Тэр зураасыг харангуут тэнд нь тийм одоо ташууд яг тэр өнцгтэй тийм зураас байхад тэр нейрон асдаг гэсэн. Тэрийг болохоор одоо simple cell гэдэг. Яг үл айгу ингийн те ямар асах вэ гэдэг нь ойлгомжтой.
Тэний дараагаар жоохон өөр газар электрод зоогод үтсэн чинь тэнд байсан нэр нь болохоор арай жоохон төвхтэй. Яг л энэ шугам нь ингээд жоохон баг зэрэг хөдөлсөн ч гэсэн ажиллаад байсан. Тэгэхээр ям одоо энд байгаа юм ингээд жоохон хөдөлгсөн ч гэсэн тэр нэр нь итэвхтэй байх гэсэн үг тийм. Тэгээ жоохон тийм инвариант байна гэсэн. Тэрийг нь болохоор комплекс л гээд. Тэгээ ийм хоёр юм байна доор хайж гээд эхэлсэн байна гээд. Тэгээ цаашдаа бүр судлаад явсан чинь ингээд тархиных одоо энэ харааны хэсэг гэж одоо хэлээд байгаа. Ер нь энэ тархины одоо артлын хэсэг байгаа. Энэ хүний чинь тархины энэ артлт нь байдаг. Тэгээд ингээд артлаас нь хараад явгонгууд энд V1 гэж байх шүү дээ. Энэ V1 гэж. Энэ бол хамгийн ихний одоо хэсэг. Энд болохоор ерхэд төрөний хийсэн simple нейронууд байдаг. Тэгээд тэр simple нейронууд нь V2 гэдэг хэсэг рүү холбогдоод тэгээд тэгсэн мөртлөө бас цааш зөндөө болон ингээд янз бүрийн хэсгүүд байгаа. Өөр өөр юм хийдэг. Зөвхөн харааны хэсэг гэсэн. Тэгээд энэ хэсгүүд нь хоорондоо яаж холбоотой байна гэдэг энэ судалсан судалгаан дээр болохоор заарц V1 нь бол эндээс эхлэх юм байна. V2-тэйгээ холбогдчихэж байна. Тэгтэл цаашаагаа ингээд ерөөсө тээ. Одоо V4 гүн дээр гээд явж ийшээ явж болж юм тээ. Ингээд явж байна. Ингээд ерөөхдөө амар нөгөө олон давхрахтай бүтэц гарч ирсэн. Тэгээд энэ давхраг нь энэ давхрахтайгаа тэрнээ дараагийн давхрахтай холбогдсон байна гэд. Тэгээд ийм олон давхраг бүтэцтэй юм байна гэдгийг ерөөхдөө мэдэж эхэлсэн байгаа. Тэгээд энэ маань ерөөхдөө энэ гүнзгий сургалтын гол санаа болсон. Юм байна. Энийг бол дуурайсан биш зүгээр энэ санаагаа авсан гэсэн үг. Аа, ерөөхдөө ийм олон давхрахтай систем байх хэрэгтэй юм байна. Тэгэхээр convolutional neural network ерөөхдөө яг хамгийн одоо анхны яг ажиллаж эхэлсэн юу нөх юм болоод энэ 80s тэ Ян Ликун гэдэг. Энэ манай багш аа. Тийм би энд байна. Ана харж магадгүй. Энэ хүн анх одоо ерөөхдөө convolutional network болох юм байна. Ажил хэрэгтэй байна гэдгийг харуулж чадсан байна. Тэгээд тэр ямархуу загвар бодож олсон бэ гэхээр за энэ юм зураг байна тий. 32-ыг өрчин 32 зураг ч юм уу тий. Бирийг ингээд олон давхаргийн юугаар олон давхаргаар боловсруулад тэгэд энэ дээр жижигхэн зурган дээр бичсэн тоог таньдаг тийм систем хийсэн байна. Тэгэд энэ системийн жишээ одоо харуулъя. Гэрийн одоо яг тэр үед одоо хийжсэн систем нэг аа. Тэгээд энд юу болж байна вэ гэхээр энэ тоонууд гүгээд байна шүү дээ. Энэ болохоор яг одоо бичигдсэн цаасан дээр бичигдсэн хүмүүсийн бичсэн тоо гэсэн үг. Тэрнийг одоо ингэ нэг загвар маань боловсруулж байгаа нь энд харагдчихээн. Энэ олонгийн олон хэлбэртэй. Тэгээд энэ дээр болохоор энэ хариу нь гарч ирж байна тий. Ямар тоо вэ гэдэг. Тэгээд энэ систем маань яг бүр нэг юунд Америкийн одоо нэг чек уншдаг машинод хэрэглэгдсэн байгаа. Чек дээр ч хүмүүс одоо мөнгөнд тоогоо гараар авчих шүү дээ. Хэдэн төгрөг, хэдэн доллар гэдэг. Тэрийг нь автоматар уншдаг систем. 98 онд хийгдчихсэн байна. За тэгвэл 98 оноос хойш ерөнхийдөө бол нээс хойш ерөнхийдөө тэгээд таг чимээг болсон байна. Хүмүүс ерөнхийдөө нэг авч хилцэхгүй. Тэгэхээр загварын маань бүтц маань ерөөхдөө дотроо юу байна вэ гэхээр энэ загварыг ерөөхдөө feed forward гэж хэлдэг байгаа. Тэгээ feed forward гэдэг маань ер нь юу хэлж байгаа юм бэ гэхээр мэдээлэл маань ерөөсөл нэг талаас нөгөө тишэл явдаг тий. Тэгээд олон давхаргаар дамжиж явсаар хагаад хариун гарна гэсэн үг. Ямар нэг юм байдлаар буцаж ингэж одоо орохгүй гэсэн үг тийм loop бол байхгүй гэсэн. Тэрийг нь болохоор feed forward гэдэг. Тэгэхээр энд болохоор ерөөхдөө нэг давхар олон давхар гэж хэлсэн бол хэлжсэн тийм. Тэгэхээр нэг давхарт нь ерөөхдөө хэдин олон янз юм байдаг тийм. Эхнийх нь нэгдүгээр нь convolution filter гэсэн юм байна тэнд нь. Тэр нь болохоор яг одоо нэг convolution хийж байгаа яг гол юм цөмөн. Тэгээ гарч ирсэн тоог шугаман бус хувиргалтаар хувиргаж байгаа. Энэ бол ерөөхдөө төрөний өмнөх үзэж исэн загваруудтай адилхан.
Тэгээд бас pooling гэдэг юм юу байгаа? Үйлдэл байгаа. Энэ нь болохоор тэр нөгөө юутай холбоотой одоо нөгөө complex cell гэж ярьж байсан шүү дээ. Ингээд нөгөө шугам маань хөдөлж ийсэн ч гэсэн асаад байсан тийм. Тэрнийг тэмтэй холбоотой байна. Тэгээд энийг олон давхаргаар зурхад ерөөхдөө тэр ерөөхдөө энэ бол ер нь нэг давхарга гэсэн тийм. Тэгээд энийг олон давхарлна гэсэн. Энийг одоо хийдчихээ. N давхарлж байгаа чинь тийм. Энэ давхаруудаас ганцхан одоо энэ convolution гэдэг хэсэг нь сурна гэсэн. Бус нь бол ерөөхдөө сурах параметр байхгүй. Бүх параметр нь энэ дотор. Тэгээд яг үг хэлгийн хувьд бол тийм энэ эндээс гарч ирсэн одоо нэг тоонууда гаргалтыг нь бол feature maps гэж хэлдэг байгаа. Convolution дээр бол. Асуулт байхгүй яана тий. Асуулт одоогор байхгүй байна. Тэгвэл бид нэг түрүүн 98 онд одоо тэр хэрэглэж ирсэн гэд ярьж ирсэн бол тэрнээс хойш ерөөхдөө зогсон байдалд ороод ерөөхдөө хүмүүс тоохоо болцсон байсан. Одоо ерөөхдөө neural network гэдэг үгийг академик ертөнцид бол ер нь бол баг хүлээж авахааргүй болцсон байсан бол 12 онд ерөөхдөө том дэвшрэлт болсон байгаа. Тэр дэвшрэлтийг ерөөхдөө хийсэн 3 хүн энд байна. Торонтогийн их сургуулийн профессор Хинтон, тэгээ 2 оюутантай гацуг байна. Энэ гурав нийлээд ерөөсө тэр Хинтон гэдэг хүн яасан баа. За ерөөхдөө энэ хүн болохоор ерөөхдөө neural network-ийн одоо neural network-тэй тасралтгүй ажиллаж исэн. А тэгээ ерөөхдөө ажилдаг гэдэг нь энэ бол одоо айгүй их нөгөө чадвартай гэдэг нь мэддэг. Яг бос хүмүүс тэрэнд нэгтгдэггүй болохоор нэг өдөр одоо нөгөө тэр итгэдэггүй нэг хүмүүсийн нөгөө залгаад яг яавал та нар одоо энэ neural network-д итгэх юм бэ гэсэн чинь аа ийм нэг image net гэдэг тэмцэн болд юм аа зураг таньд. Та нар хэрвээ тэрэнд ороод төрүүлж чадах юм бол бид нар итгэнэ гэсэн байна. Тэгээд энэ гур тэрэнд тэмцэнд ороод төрүүлсэн. Тэгээд 8 хуудас өгүүлэл гэжсэн байна. Тэр маань тэр өгүүллийн дараа ерөөхдөө бүх юм өөрчлөгдсөн гэж хэлж болно. Тэгээд яг тэр өгүүлэл хийснийхаа дараа одоо нөгөө энэ гур компани байгуулад ямар ч одоо бүтээгдэхүүн байхгүй зүгээр л гуруулаа нийлцээ компани тэр компани ямар ч байхгүй. Тэгээд тэр компани зарсан байна. Яг бол тэр үед гинт нөгөө төрүүлж байсан болохоор анхаарлын төвдөөс болохоор тэгээд зарахтаа бас энэ аяа яасан гэж дуудлага худалдаа ар зарсан гэж. Тэгээд том компаниуд холбогдоод за та нар надад бид нар имэйлээр өвнийхээ саналыг явуул. Тэрэнд нь ерөөхдөө Google, Baidu, Microsoft, DeepMind гэсэн тийм компаниуд орсон байгаа. Тэгээд дуудлага худалдаа үргэлжлээд явсанаагаад тий. Сүүлд бүр сая саяар нэмэгдээд нийтдээ бүр $44 сая хүрсэн байна. 3 хүний тий ямар ч бүтээгдэхүүнгүй 8 хуудас өгүүлэг бичсэний дараа гэсэн. Тэгээд өсөөд бүр болохоо болохоор нэгээд өөртөө зааз болиё гэд. Жохон унтаж амармаар тэгээд зогсоосон байна. Тэгээд энэ болохоор 12 оны сүүлээр энэ 12 оны 12 сард болсон юм. Тэгээд бас 12 оны гэвь нараа ойс 12 онд басна. Тэгээд 13 оны 12 сард болохоор тэр үний хэлжсэн нөгөө манай багш бана багш байсан Ян Ликоныг одоо Facebook аваад л манай Facebook дээр лаборатори байгуулаач гэдэг. Тэгээд одоо миний ажиллаж байгаа Facebook AI research гэдэг лаборатори үүссэн байна 13 он. Тэс энэ сонирхолтой түүх юм байна гэж бодсон. Тий. Яа. Аа, таны яриа сонь сонсогдоод байна. Оо. Аа, тий. Яаж од яаны шиг болсон бэ гэхээр аа, тий. Би нөгөө Японд ерөөхдөө сурж исэн бакалавр хийгээд. Тэгээ бакалаврынхаа сүүлийн жил ерөөхдөө нөгөө neural network гэдэгт маш сонирхолтой болсон байсан. Тэгээд бакалавртаа байхдаа Ян Ликуни одоо энэ анхны энэ paper энэ paper-ыг судалж үзээ. Тэгээд энэ дээр одоо юу хийж исэн? Судалгаа хийж исэн. Тэгээд тэр судалгааны өгүүлэг маань нөгөө conference одоо эрдэм хөгжлийн хуралд тэнцээд тэгээд юунд очив? Тайванд ихтгэл хийхээр очив чинь азар тэнд Ян одоо нөгөө яриа хийхээр очисон байсан. Тэр үед бол нөгөө 12 он болоогүй байсан. 11 он байсан. Тийм болохоор Ян бол алдартай болоогүй зүгээр л нэг жирийн нэг хүн байсан. Тэгээд тэр үед уулзч исэн байгаа. Тэгээд ингээд уулзаад нөгөө би нэг таньдаг болцсон байсан болохоор ерөөхдөө
дараа нь докторт apply хийгээд ороход амархан орсон байна. Тийм байхсан. Азтай юм аа явал орсон. За, тэгэхээр За, ерөнхийдөө зорилго маань юу байгаа вэ гэхээр зураг өгөгдсөн байна. Би зурганд доторх юмыг л таних маань одоогийн зорилго тааж жишээлбэл энэ зураг байлаа гэж бодоход тэгээ энэ дотор бол камер байна ч юм уу. Энэ дотор одоо нөгөө нэг ч монголоор гэдэг үлээ сампин тий. Гэдэг ч юм уу тий. Энийг одоо таньдаг юмыг ерөөсө хийж чадахгүйсэн хүмүүс зурган доторх таньдаг юмыг хийх гээд оролдоод. Тэгээ ерөнхийдөө тэр маань 12 он хүртэл чадахгүйсэн гэж байна. Ойлгож байна. Зураг бол ерөөхдөө маш хэцүү. Ягаад гэвэл мэдээж сампинчийн олон янзын олон өнгөтэй олон талаас нь харсан байж болно тий. Камер ч гэсэн олон янзын хэлбэртэй олон янзын байгаа. Тэр болгоныг яаж таних вэ гэдэг маш хүндрэлтэй асуудал. Тэгтэл тэгээд 12 оны ерөөхдөө энэ том тесрэлтэнд юу гурван юм нөлөөсөн байгаа. За нэг нь мэдээж одоо нөгөө convolutional network тий. Гэтэл энэ маань ерөөхдөө 90 оны эхнээс байж исэн зүйл тий. Энэ загвар маань тэр үедээ ягаад ийм алдартай болоог юм бэ гэхээр нэгдүгээр одоо өгөгдөл маш бага байсан. Төрөний нөгөө гараар бичсэн тоотой өгөгдөл маань 60 мянган ширхэг тоотой гэдэг чинь тийм их биш. Тэгэж зурган жижигхан. Тэгэхээр энэ image-нэт гэдэг төрөний хэлжсэн тэмцээн нь болохоор 1 сая зургтай. Тэгээд энэ 1 сая зургийг 1000 ширхэг англилд хүмүүс ингэж хуваагаад яатсан байгаа. Лейбл хийсэн юм өгөгдөл байсан. Тэг нэгэн том өгөгдөл. Тэгээд бас хоёр дахь том зүйл маань болохоор энэ GPU гэдэг Graphic Processing Unit тоглоом тоглох зориулсан компьютерт байдаг юмыг тусгай програмчлалын хилтэй болоод тэр програмчлалаар нь одоо нөгөө тооцоогоо маш хурдан хийх боломжтой болсон. Энэ гурав нийлж иж ихэнхдээ боломжтой болсон гэсэн. Тэгэхээр энэ ImageNet маань Stanford Group-ээс гаргасан. Тэгэхээр ер нь нийт бол 14 сая зургийг ингээд 20 мянган ангилт хуваацсан байдаг. Гэхдээ яг тэмцээн нь болохоор тэнийх нь нэг хэсэг дээр л цохогддог. 1 сая зурган дээр нь цохогддог байгаа. Тэгээд Amazon Turk гэдэг хүмүүсээр юугаа зурган доторх юу байгааг нь хүмүүсээр бичивсэн гэсэн. Тэгээд GPU маань болохоор тийм ерөөдөө гол нь нэг матриц бид нар ч дандаа нэг матриц дээр ажиллаж байгаа ш тенсор матриц дээр. Тэгээд матриц үржилийг маш хурдан явуулах боломжтой. Яг л ерөөдөө GPU CPU гэж байгаа тийм компьютерт маань CPU бол ерөөдөө нэг юм л тийм. Нэг тооцоол ер нь зэрэг явдаг. За яг заримдаа олон кортэй гэж ярьдаг ш 4 кортэй энэ гэдэг. Тэгэх юм бол яг хэдэн короор зэрэг тооцоо хийж болно. Гэтэл тооцоонууд маш тийм төвөгтэй тооцоонууд байж болдог бол GPU болохоор маш олон тооцоог зэрэг хийх чадвартай. Хэдэн зуун тооцоог зэрэг хийх чадвартай. Гэтэл тэр тооцоонууд айгүй энгийн л тооцоонууд хийж чадна. Ямар зэн зэн тийм төвөгтэй тооцоонуудыг бол хийж чадахгүй. Гэтэл үржих нэмхийг бол хийж чадна гэсэн. Тэр юм ерөөдөө юуны их ялгаатай. За гүн бүтцийн хувьд их ялгаатай төхөөрөмж байгаа. Тэгэл одоо сүүлийн хамгийн одоо шинээр гардаг ампер загвар нь ихэд 19 терафлопс гэдэг нь floating point operation гэж байна. 19 тера тонн хэмжээний одоо терач одоо монголоор юу юм бэ? Тэгэхээр их найт уу юу те? Тэгэл одоо бүр ганцхан тэр төхөөрөмжл 2000 онд байсан супер компьютер дэлхийн те одоо нэг том заал дүүрэн компьютер гэдэг шүү дээ. Хамгийн хүчтэйгээс нь илүү хүчтэй болсон ба. Тэгээд маш асар чадлтад болж ирсэн. Тэгээд 12 оноос ерөнхийдөө өмнө бол ерөнхийдөө тэр тэмцээний яг юу нь бол үрд үн ийм байсан тэ 25-аас доош гарч чадахгүй. Тэргээд их маш баг багаар доошлж исэн бол 12 оноос convolutional neural network орж ирснээс хойш өсрөнгөө буураад тэгээд тэр том нь ерөөсө буурсаар яваад юм зогсоогүй. Тэгээд ерөөхдөө хүмүүс бас энэ дээр нэг сайн хийж чаддггүй энэ таск юг болохоор тэгээд ер нь 15 оноос хойш ерөөхдөө хүмүүсийг даваа авчихсан гэж бодож байна. Яг л тэнд дотор нэг маш их нохооны зураг гэдэг тэр нохооны үйлдвэр гэдэг тэ үйлдвэрийг таних хэрэгтэй. Тийм болохоор хүмүүс бас нэлээд асуудалтай нэг юм хийхээр.
За одоо яг юугаар орё? Цөм рүүгээ орё. Яаж ин конвеншн маань ажилтдаг вэ гэдэг. Бид нар зураг боловсруулах гэдэг тий. Тэгэхээр энэ зураг маань нэр асуулт байгаа юм дээр. Отогийн байдлаар хэлж авах хэрэгтэй. Аа, хэвч байна. Нэр асуулт. Аа, энэ зураг таньдаг тав шиг байна. Харагдаж байна. Энэ нь ерөнхийдөө гүнзгий сургалтаас гаднах алгоритмуудыг асууж байгаа. Болд бол гүнзгий сургалтаас өмнө ерөнхийдөө нөгөө SIFT enter гэдэг юу байсан алгоритмууд. Энэ нь болохоор түрүүний биний хэлжсэн шүү дээ нөгөө юм өнцөгтэй янз бүрийн ирмгүүдийг таньдаг юм байсан дээ. Тэрнийг ингээд гараар хийгээд тэгээд тэрнийгээ цаашаага одоо logistic regression ч юм уу шуумун уугаар таньдаг тийм алгоритмуд байсан. Тэгэхээр давхаргын баг 2 давхарлах гэсэн үг тий. Тэгээд маш хүмүүс бас нэлээ юуг нь хийж өгдөг. Хүмүүсийн оролцоо их байсан гэх юм уу. Гүнзгий сургалт гарч ирснээр хүний оролцоо багасаад дээр нь одоо давхаргын тоон өссөн гэж ерөнхийдөөсч болно. Тэгээд мэдээж гүнзгий сургалтын дотор янз бүрийн өөр өөр баг зэргийн ялгаатай загварууд байгаа. Тэгэхээр гол цөм нь бол ерөнхийдөө өөрчлөгдөв. Тэгээд одоо ерөнхийдөө яриа явуу тий. Яг алгоритм маань юу юм бэ гэхээр. Тэгээд зургийг бодоход хоёр шинжтэй. Хоёр шин чанарыг ашиглаж байгаа зургийн ха бусад өгөгдлөөс ялгаатай. Эхнийх нь болохоор local dependency гэдэг. Тэр маань юу хэлж байгаа юм бэ гэхээр ямарваа нэгэн одоо зурган дээр байгаа цэг маань ойролцоох цэгүүдтэйгээ нэлээ хамааралтай тий. Жишээл энэ зурган дээр тий. Энэ цэгийг бодоод үзье тий. Энэ цэгийн ойролцоо цэгүүд хий тий. Энд бүгдөө хоорондоо холбоотой. Ягаад гэвэл бүгдөө нэг гүүрийн хэсэг гэсэн үг шүү дээ тий. Тэгтэл энэ шал одоо хол цэгийг аваад үсэх юм бол тий. Байшин тий. Энэ бол ямар нэгэн хамаарал багтай гэсэн. Тэгэхээр ямар нэгэн цэгийн одоо энэ цэг гэхэд ойролцоо цэгүүд бүгдөө нэг завны хэсэг тий. Тэр маш өндөр хамааралтай байхад энийг local dependency гэдэг. Хоёр дахь шинж чанар маань болохоор specially stationary гэдэг маань ерөнхийдөө зургийн одоо янз бүрийн байршил тий. Тэр маань ерөнхийдөө нөлөө багтай гэсэн. Ягаад юу хэлээд байна гэхээр одоо энд бид нар цонх байна шүү дээ тий. Нэг бид нар цонх гэдгийг хараад цонх гэдгийг таньж байна. Тэгтэл энд ч ихсэ адилхан цонх байна тий. Өөр байршил дээ шүү дээ. Байршлын хувьд бол зургийн дотор. Тэгсэн мөртлөө цонх гэдэг маань хിവэрээ. Тэгэхээр энэ байршлын байршлаас хамаарахгүй гэсэн юу вэ гэдэг маань. Тэгэхээр бид нар яаж тийм системийг хийж чадах вэ гэдэг. Одоо ингээд яг бид нар нөгөө хүмүүс өөрсдөө бод яа гэсэн үг шүү дээ. Шийдвэр гаргах гэсэн шүү. Энэ шин чанаруудыг тусгасан загварыг яаж хийх вэ? Тэр ихний шин чанар тий. Ойрын цэгүүд хоорондоо холбоотой гэж ярьж ирсэн. За тэгэхээр fully connected буюу бүгд хоорондоо холбогдсон загвар маань энэ байна тий. Бүгд цэгүүд хоорондоо холбогдсон. Тэгвэл энэ жижигхэн шин дээр хэд энд одоо 3 5 оролтын нейрон 3 гаралтын нейрон толбогдсон нийт 15 параметртэй байна. Тэгвэл бид нар одоо нэг ойрын цэгүүд нь илүү хамааралтай гэдэг юм жаа юм чинь нейроно холбохдоо зөвхөн тэр нейрон өөрөө ойрхон цэгүүдийн л холбоо гэсэн. Тэгэхээр энэ нейронтой ойрхон 3 цэг. Энэ цэгтэй бол холбохгүй гэсэн. Яг л зай нэгсч чаа холдчихж байгаа гэсэн тийм. Тэгэхээр нейрон болгонд манд өөрийн байршилтай ойрхон цэгүүдтэй холбогдгонгод ойрын өөрийнх нь 3 нейрон толбогдож байгаа юм чинь нийт 3 нейрон байгаа гэхээр 9 параметр буурчих чинь гэсэн. Тэгэхээр параметрын тоог нь бол нийлээ бууруулчих чадна гэсэн. Ялангуяа том олон хэмжээст. Бид нар бол энэ дээр нэг хэмжээст юу жишээг авч үзэж байна л да. Зураг маань бол 2 хэмжээст байгаа тийм. Тэгэхээр нэг хэмжээст дээр нөгөө төсөөлөхөд амархан болох юм. Тэгэхээр энэ болохон ингээд нэгдүгээр шин чанарынхаа шин чанар ашиглачих чинь гэсэн. Хол нейроныудыг хооронд нь холбох хэрэггүй байна. Дараагийн шинж чанар маань болохоор байшлаас хамаарахгүй гэж байгаа тийм. Байшлаас хамаарахгүй гэдэг яаж хийв бэ гэхээр энэ нейрон 3 одоо юу таагаш параметр таагаш 3 ойролцоо 3 нейрон руу холбогдсон.
Тэгэхээр ерөөсө байшлаа самархгүй юм чинь өөр газар байгаа нь ерөн ч гэсэн адилхан ерөөсө параметруудыг ашиглаа явчихъя гэдэг. Энэ өнгөөр зурцсан байна гэхдээ энэ улаан параметр маань энэ улаан параметртай адилхан гэсэн. Адилхан тоо гэсэн. Тэгэхээр одоо ихэр энэ загварт маань гурван параметрт болчих гэсэн. Тэгээ улаан параметрууд тэр одоо энэ 0.5 ч юм уу тий. А цэнхэр параметрууд тэр нь одоо 0.3 ч гэдэг юм. Тэгээ бүгд эрэг адилхан утгаа гэсэн. А тэгээ ногоон параметрууд нь одоо хасх 0.1 ч гэдэг юм. Тэгэхээр ерөөсө гурван тоол байна гэсэн үг шүү дээ. Энэ энд байна. Загварт маань. Тэгэхээр одоо энд байсан юм ямар нэг одоо нэг юу байх юм бол pattern тий. Байх юм бол тэрний энд байсан ч гэсэн тань чадна гэсэн үг тий. Энд байх юм бол энэ нейрон тань шүү дээ. А хэрвээ энэ нейрон энд юу нэг хэмаан ч юм уу тий pattern маань энэ доотлын 3 нейрон дээр ирчих юм бол зөөгдөөд тэгэх юм бол энэ нейрон маань таньчна гэсэн үг шүү дээ. Тэгэхээр ингээд юм зөөгдсөн ч гэсэн загвар маань ер нь таних чадвараа алдахгүй гэсэн. Тэгэхээр одоо нэг хоёр хэмжээс дээр бодоод үзье тий. А түрүүний зурган дээр одоо эн чинь цэгүүдээс бүтсэн байгаа шүү. За яг хөө энэ дээр жишээ болгоод зүгээр энийг нэг цэг гэж бодчих тий. Ингээд нэг цэг тэгээ 2 цаг 3 цаг ингээд. Тэгээ ингээд ойролцоо байгаа 9 цагийг аваад үзье л да тий. Тэгэхээр энэ ойролцоо байгаа 9 цагийг одоо 2 хэмжээст болохоор 3:33 болоод. Тэгээд юу маань болохоор network-ийн параметрууд маань байгаа. Convolution filter манаас 3:33 хэмжээтэй гэсэн үг тий. Тэгээд энэ өөр өнгөтэй болохоор яг өөр өөр утгатай гэсэн үг тий. Өөр өөр утга авч болно. Тэгээд энэ 2 матриц тий 3:33 матриц энэ 2 матрицыг матрицаас энэ тоо гаргаж аа гэсэн нэг тоо яаж гаргаж авах вэ гэхээр маш энгийн оролтон дээр байгаа тоонуудаа матриц 3:33 матрица одоо нэг convolution-ын өөрийнх нь 3:33 матрицын тий матрицын үржүүр биш энэ болохоор element wise үржүүр гээд юу тоо болгоны шууд харгалзах тоогоор үржүүлчихнэ гэсэн үг тийм. Тэгэхээр би энэ тоогоор үржүүлээд энэ тоог бол энэ тоогоор үржүүлээд энэ тоог бол чөлөө энэ тоогоор үржүүл гэсэн. Тэгэд бүгднийг зөвөр нэмчин. Тэгэхээр хоёрыг хооронд цэг цэгээр нь үржүүлэл гарсан хариг нэмчих жаа гэж. Энийг convolution filter гэнгээ. Тэгэхээр бид нар одоо зөвхөн энийг бол ганцхан байрлал дээр хийсэн шүү дээ. Энэ булангийн. Тэгэхээр энийг одоо бүх зургийнхаа бүх байршил дээр хийнэ гэсэн. Аа тэгэхээр оролт маань өөрчлөгдөх боловч filter-ийнхаа маань өөрчлөгдөхгүй тий. Зөвхөн оролт маань өөрчлөгдөв. Тэгэхээр энэ дээр нэг жишээ харуул л да тий. Тэгээд нэг юм зург байна тий. Тэгээд энд одоо гарч ирж байгаа маань болохоо нэг convolution-ийн маань одоо filter parameter. Тэгэхээр энд дээр нэг хэдэн үгнүүд нэлээд гарч ирж байгаа. Filter гэж гарч ирээд байна. Parameter гэж хэлээд байна. Weights гэж хэлээд байна. Эдгээр нь бүгд нэг зүйлийг хэлж байгаа шүү тий. Тэгэхээр convolution filter маань энд ийм хэлбэр шилээ. Энийхэд одоо нөгөө төрөний хэлжсэн юм энэ ирмэг танихд тий тодорхой өнцгтэй ирмэг танихд зориулагдсан фильтр байна. Тэгэхээр энэ адилхан фильтр бүх байршил дээр зургийнхаа бүх байршил дээр яаг гэсэн үг тий ойчин гэсэн. Ойчаад тооцоо хийгээд тэгээд тэр гаргасан тоонуудаа ингээд буцаа яг тэр байршлаар нь тавьчих юм бол ийм одоо нэг ховьрс зургийн маань ховьрсын хувилбар гарчих гэсэн. Тэгээд энэ ховьрсын хувилбарыг нь фильтрээр ингээд фильтрцсэн хувилбарыг нь feature map. Тэгээ map яг map гэж ямар юм бэ? Хоёр хэмжээстэй байгаа болохоор map гэж хэлж байгаа. Тэгэд ганцхан фильтртэй байхгүй, олон янзын фильтр байна. Тэгээ дараагийн фильтр маань бас яг адилхан бүх зургийн ха бүх байршил дээр хийгдээд өөр map гарч ирнэ гэсэн. Тэгэд ингээд олон map-ыг бид нэг зургаас олон төрлийн map-уудыг feature map-ыг гаргаж ирнэ гэсэн.
Тэрүүн бас нэг юм асуулт орж ирсэн байна. Кернел ямар шалгуураар сонгож авдаг вэ гэв юм. Тэгэхээр kernel гэж одоо filter-ыг асууж хэлж байгаа бах тий бодол filter хэлж байгаа бах. Тэгэхээр filter-ыг бол бид нэр өөртөө одоо энэ тоонууд гэсэн үг шүү дээ. Энд байгаа тоонууд тий. Filter-ыг бид нэр өөртөө сонгохгүй. Энэ дотор байгаа тоонууд одоо өөртөө сургагдана гэсэн үг. Нүгдлөөсөө. Тэгэхээр бид энэ дээр түрүүн энэ гарч ирсэн шүү дээ. Filter маань юу таньдаг болсон байна. Ирмэг таньдаг болсон байна гэдэг маань энийг бол хүн хийгээгүй. Энэ маань өвөглөс өөрөө гарч ирсэн юм ба. Одоо энэ зургийг таньхад хамгийн одоо оновчтой одоо kernel гэдэг filter маань юу юм бэ гээд ийм ирмэг гарч ирсэн. Тэгэхээр бас нэлээд сонирхолтой тий. Хүний тархинд байсан юм энд яг ингээд өвөглөл дээр бас сургасан чинь гараад ирж байгаа байхгүй. Тэр энийг маань өвөглөө маань өөрөө сурна гэсэн үг. Тэгэхээр цагийн хувьд гайг явж байна. 37. Хэдэн слайдтай вэ бич? За, тэгээд зураг маань бас жоохон мэдээж төрүн шиг одоо хар цагаан зураг байвал ингэж болчихно. Бид хийх зураг чинь ерөөдөө ингэж гурван үетэй шүү дээ. Гурван өнгнөөс бүтэж байгаа. Тэгэхээр яг тоогоор илэрхийлэх юм бол энэ гурван маань тус тустай тоонуудаар илэрхийлэгдэх шүү дээ. Тэгэхээр оролт маань ерөөдөө 3-ыг төрөөний 3-ыг үрчин 3 матриц гэж ярьж ирсэн тийм. Нэг одоо нэг 3-ыг үрчин 3 хэсгийг аваад үзэх юм бол тэр нь маань юм 3 ширхэг юу баа гэсэн. 3 ширхэг матриц баа гэсэн. Тэгээ ийм үед яг ихэр фильтр маань ч гэсэн одоо нөгөө convolution маань weight фильтр маань ч гэсэн өөрөө 3 болчихно гэсэн. 3 тус өөр хэсэгтэй. Өнгөнгөнд харгалцсан 3 фильтртэй. Тэгэхээр маань өнгийг color маань 3. Тэгээд фильтрийн маань өндөр height өргөн гэсэн хэмжээтэй 3 хэмжээ шүү дээ. Tensor гэж бодож бас үзэж болно тий. 3 шиг tensor 3 шиг matrix-ийг нийлүүлчих юм бол 3 хэмжээ шүү дээ tensor болчихно. Гэхдээ ерөнхийдөө нөгөө convolution бодохаар маань яг өмнөхтэйг адилхан. Зөвхөн нөгөө тоонууд харгалцсан тоонууд энэ харгалцсан тоогоор нөрчлөөд нэмчихнэ гэсэн. Тэгээ яаж төвхтэй юм байхгүй. Энд байгаа тоог энд харгалцсан тоогоор нөржүүлээд энд байгаа тоог чинь энд байгаа харгалцсан тоогоор нөржүүл явчихна гэсэн үг. Тэгэд хариуг нь нэмчихэж байгаа. Тэгэд одоо нөгөө олон фильтр байгаа гэж ярьсан шүү дээ, тэ. Тэгэхээр дараагийн давхрууд ч гэсэн ерөөхдөө яг ийм үйлдэл хийх гэсэн үг. Яг л эхний давхрууд чинь бид нар чинь 3 өнгөтэй байгаа шүү. 3 одоо maps гэж хэлж болно, тэ. Нэг их 3 maps гэж үзэж болох байхгүй. Тэгтэл одоо бид нар чинь 3 maps-аас эхлээд эхний convolution-аа бид нар шинэ 10 фильтртэй байх юм бол дараагийн давхрууд дээр бид нар 10 шиг map-тай болчих байхгүй. Тэгэхээр энэ фильтрийн маань хэмжээс нь одоо фильтрийн маань хэмжээс нь 10-ыг өрчгөн өрнөдөр өргөн болоо явчихсан гэсэн үг тийм. Тэгэд ингээд цаашаага фильтрийнхэн тоог өөрчлөөд явчих. Map фильтрийнхэн тоог өөрчлөөд явчих болно гэсэн. 20 ч байдаг юм аа тий. Тэгэд энийг ерөөхдөө өнгө гэхгүй сүүлрүүгээ channels гэж явчих жоо. Яг л ихний давхар дээр л эн чин өнгөнүүтэй харгалзаж байгаа болохоос биш. Дараагийн давхар гонодод дээр бол өнгөтэй хамаагүй болоо явчих. Тэгэ түрүүний жишээн дээр бол 2 юу байсан тий. 2 фильтр байсан. Тэгэхээр хоёр фильтр маань өөр өөр юм тооцож байна. Жишээлбэл өөр өөр ирмгийг тооцсон байж болно тий. Өөр өөр өнцгтэй ирмүүдийг тооцож байгаа. Яа, саний цаг ер нь ямар хуу байхаар энэ асуулт дондор нь аваа явах уу эсвэл дуусчаад ярих ах уу? Аваад явчих дондор. Бид яаж хурдан яриа явчих. Яг л тий, саяхтай холбоотой асуулт байна л да. Өгдлөөсөө ингээд фильтрээ гаргаад авчдсан бол олон төрлийн фичер мэд яаж гаргаж авах юм бэ гэж. Энэ ашиг зүү асуулт байна. Маш зүү. Тэгэхээр ингээд олон юу байгаа гэж хэлсэн тий. За ганцхан цэгийг бодоод үзье л дээ. Энэ дээр жишээлбэл. Тэгээ ганцхан цэг гэж
Тэгэхээр энд өгөгдөл маань ганцхан цэгийг бодоод үзэхэд энд нэг А гэсэн фильтр те. Тэгээд энд Б гэсэн фильтр байлаа гэж бодъё л доо. Тэгэд энэ маань ингээд цаашаага холбогдоод явна те. Дараагийн давхарлага ингээд явсаар байгаа бол бас. Тэгэхээр энэ маш чухал энэ асуулт. Яг үл хэрвээ анх энэ фильтрүүд маань бүгдөө 0 исэн бол адилхан утгатай байсан бол юу болох вэ гэхээр бид нар нөгөө өгөгдлөөс уламжлал аваад сургаа штэ. Уламжлал маань ингээд тооцогдоод ирээд ингээд тоцоор уламжлалынхаа маань утга ч гэсэн адилхан байд. Адилхан байгаж ирээд. Тэгэхээр энэ хоёр маань яг адилханар өөрчлөгдөд явна гэсэн. Энэ бол энийг бол. Тэгэхээр энэ хоёр маань юу гэсэн адилхан байгаад байна гэсэн. Тэгэхээр энийг засах хамгийн чухал юм маань анхнаасаа өөрөөр утга өгөх хэрэгтэй гэсэн. Тэгэхээр neural network-ийг ер нь эхнээсээ үүсгэхдээ random тоонуудаар үүсгэдэг байгаа даа. Тэгэхээр энэ одоо 0.1 ч гэдэм үү. Энэ хасах 0.2 ч гэдэм үү. Энэ одоо санамсаргүй тоонуудаар эхлүүлж байна гэсэн. Тэгэхээр юу болдог вэ гэхээр оптимизац хийгээд явгонгод уламжлал энд хоёр дээр өөр өөр уламжлалууд ирж байгаа болохоор өөр өөрөөр өөрчлөгдөд. Тэгэл ерөөхдөө улам өөр өөр бол явчихдаг. Ягаад ер нь өөр болоод байгаа юм бэ гэхээр өөр өөр фильтр байх тусмаа нөгөө загвар маань илүү одоо чадaltaй гэсэн үг. Өөр өөр тэр зургийн дотор өөр өөр юм тань чаддаг шүү дээ. Тэгэхээр тийм чадaltaй байж ийж нөгөө алдагдал маань багас, алдааны функц маань багасах учраас тэгээ нөгөө өөрөө тэр юмуд нь тэр өглөөсө хамаараад тэр юмуд нь өөр бол явчихдаг гэсэн фичинг юм шиг. Та нар өөрсдөө ингэж хийгээд үзэхэр угсаа харах байх. Тэгэд convolution Кернел өөрөө сурна гэдэг нь өөрчлөл бэлдсэн модель дээр сурсан байна гэсэн үг үг нэ. Аа үгүй. Тэгэхээр энэ загварыг ерөөсө бид нэг ийм холбоосыг хийгээд тэг энэ сая ярьсан шиг. Тэгэд энэ бүх тоонуудыг random тоонууд хийгээд өгчүн гэсэн үг тэ. Санамсаргүй тоонуудаар хийгээд бүгэлчин гэсэн үг эхлэхтэй. Тэгээд ерөөсөө нэг уламжлалаа аваад тэр уламжлалаараа уламжлалаараа өөрчлөлт нэмэл яваад байгаа гэсэн. Тэгэхээр урчилж бэлдсэн модель бол биш гэсэн. Тэгээд семинар дээр нэг таныг өөрчлөлт хийх байх тийм. Тэгэхээр convolution маань шугам уургалт байгаа. Хэдийгээр нэг юм арай өөрөөр хийж байгаа боловч convolution маань fully connected хувиргалтын тухайн тохиолдол яа. Яг бид нар юмнуудыг хасаа зарим юмнуудын хооронд адилхан болгоцсон шүү дээ тий. Тэгэхээр жишээлбэл бид нар энд 5 оролтыг 3 оролт руу хөргүүлсэн хувиргалтыг бодоод үзье л дээ. Тэгэхээр бид нар 5 тоо орж иж байгаа. Тэнийг матрицаар хувиргагдаж байна. Энэ convolution маань ерөөсөд 3-ийг үрчэн 5 гэсэн матрикс. Гэтэл матрикс маань өөрөө юм дотроо юм бүтэцтэй гэсэн үг тий. Заримдаа энэ 0-уд байна. Зарим газрууд нь тэр нь ягаад гэвэл нөгөө хол байгаа цэгүүдийг бид холбохгүй гэсэн болохоор 0-уд байна. Эхний шин чанар. Тэгээд хоёрдог нь болохоор энд байгаа тоог биднэрийн тоотой адилхан болгосон байна тий. Дараа нь энд байгаа тоог энэ тоотой адилхан гэдэг. Тэр маань нөгөө хоёрдог шин чанарыг хэрэгэлсэн юм. Тэгсэн чигсэн энэ маань 3-ийг үрчэн 3 гэсэн матрикс хэвээр байгаа. Тэр матрикс үржүүр хэвээрээ матрикс үржүүр чинь шугам хувиргалт. Тэр өмнөх чад дээр үтсэн шиг шугам хувиргалтуудыг олон давхарлаж болохгүй. Яг л тэр маань ах буцаад шугам хувиргалт болчих болохоор тэгэхээр шугам бос хувиргалт заавал оруулж ирэх хэрэгтэй. Тэгээд релэг үүссэн байх тийм өмнөх хичээл дээр. Тэгэхээр энийг хин дээр ярихгүй. Нөгөө the convolution filter хийсний дараа гарч ирсэн map дээр маань сөрөг тоонууд байна. Тэгээд энэ дээр чинь хар өнгөтэйнүүдний сөрөг тоонууд, цагаан өнгөтэйнүүдний эерэг тоонууд гээд байна л та. Тэгэхээр энийг релүүгээр хувиргачихаар релү функц маань энэ сөрөг тоонуудыг 0 болгочтдаг байгаа тий. Тэгэхээр одоо бүх хар цэгүүдийг арилгацсан гэсэн үг. Тэгээд сөрөг биш одоо эрэг утгад нь үлдсэн гэсэн. Ийм хувиргалтыг хийгээд өчгөр шумын бус болчихно. Тэгэхээр одоо нөгөө convolution давхарлахад бэлэн болоод ирчихсэн гэсэн. Олон давхарлаж болно гэсэн. За тэгээд хамгийн сүүлийн одоо нөгөө орц гэх юм уу тий. Энэ нэг давхарг бүтээхэд хэрэгтэй зүйл маань pooling ялангуяа special pooling гэмээр одоо энэ байршлын хувьд pooling хийх гэсэн. Тэгээд яа ч юм бэ гэхээр тэг зорилго маань болохоор ерөөхдөө нөгөө
байшлаас хамаарахгүй ямар нэг юм хөдөлсөн ч хөдлөхөд тэрнээс нэг хамаарахгүй байлгах зорилттой. Яг л одоо чид би нэг үзик таних гэж байгаа бол үзик жоохон хөдлөсөн ч гэсэн чи үзик хэвээрээ байна шүү дээ тий. Ялангуяа хүн дээр ихэд одоо би гар таних гэж байгаа гэд хуруунууд ингээд баг зэрэг хөдөлсөн ч гэсэн энэ маань гар гэж танигдах шүү дээ. Тэгэхээр бид нэр аль болох энэ хөдөлгөөнийг хөдөлгөөнөөс хамааралгүй тооцоо хийх хэрэгтэй сонирхолтой байгаа. Тэрэн дээр ашигладаг юм маань болохоор зургууд одоо нэг feature map бодсынхаа дараа тэнийг юм яа жижигхэн хэсгүүдэд хуваагаад тийм маань жижигхэн байж болно. 3-ийг үрчин 4-ийн 3-ийг үрчин 3 гэж жишээ авцгаа болохоор 4-ийг үрчин 4 ч юм уу тийм дөрвөлжингүүдэд хуваагаад тэгээд энэ дотор байгаа бүх тоонуудыг нэг тоогоор солино гэсэн. Тэгвэл тэрний хамгийн том утгаар нь солиж болно. Энийг болохоор max pooling эсвэл нийл брэнд солиж байна тий. Дунджаар юм ч юм уу тий. Энийг болохоор mean pooling гэ. Тэнгүүд энэ зураг манаас нэлийн хэмжээний хувьд жижигхэн болоод юм гэсэн үг тий. Жишээл бид нар энэ дээр 40 гэсэн хэмжээтэй зураг байсан гэж бодъё л дээ. Зураг чишэлт энэ чинь feature map байгаа тий. Тэгэх юм бол энэ хувиргалтыг хийсний дараа юу болох вэ гэхээр энэ маань 4-4 хэмжээтэй цэгүүдийг нэг цэгээр солицсон юм чинь 10-10 хэмжээтэй болоод хэмжээ нь багасчихна гэсэн. Тэгээд pooling манаас энэ зургийн хэмжээг багасгах тийх тохиомжтой. Яг бол бид нар сүулдэ бид нар ямар ч нэг өндөр өргөн хэмжээсгүй хэрэггүй шүү дээ тий. Бид нар тэр зурм доторх байгаа юм л таних гэж болоход. Тэр хэмжээсийг ингээд буулгаад явах. Өндөр өргөнийг буулгаад явахд их хэрэгтэй үйлдэл байгаа. За ингээд convolution давхрынхаа ерөөдөө бүх бүтцүүдийг үзчихлээ. Зураг орж ирнэ. Эсвэл дараагийн давхар бол зураг биш нөгөө feature map-д маань орж ирнэ шүү дээ. Тэгэхээр энэ зураг чэжүүлэн feature map чэжүүлнэ. Тэн дээр бид нэр сурж болдог фильтрүүд байна гэсэн үг тийм. Тэгэхээр фильтрүүд маань ямар харагдах вэ гэдэг маань одоо өгөгдлөө суралцсан сурагдаад. Тэрнтэй гарч ишин feature map-удаа шугам бус хувиргалт. Энэ болохоор цэг болгон дээр дуссан хувирга шүү дээ. Тэгээд дараа нь pooling хийнэ гэж байгаа. Pooling маань ч гэсэн ерөөхдөө олон feature channel одоо feature maps байгаа гэж ярьжсэн бол тэр feature map бутгас болгон дээр нь дуссан хийнэ. Тэгээд яг заримдаа шин normalization гэж үлдэг хийдэг. Тэгээд өнөөдөр дээр хичээл дээр бол энийг ерөөхдөө ярихгүй гэдэг. Тэгээд энэ маань энэ давхаргын гаралтын фичерүүд гарч ирж байна гэсэн. Тэгээ юм хитэд ямар дамжиж нэг давхаргыг хийлээ гэсэн. Асуулт байхгүй байна тий. Тэ одоохонд байхгүй байна. Пүүлэн дээр нөгөө нэг ерөнхийдөө бас нөгөө зурга холоос харж яах гэж ойлгож байна шүү дээ тий. Холоос харах юм бол арай жижигхэн харагдана. Тэгээд яг гол фичерүүд нь харагдана тий. Тий. Яг том зургаараа юу вэ гэдгийг харахад хэрэгтэй болно шүү дээ тий. Тий. Ингээ жоохон нүдээ бүрсгий гэлээ ч юм уу тий. Жоохон бүрэлзүүлж ийн гэсэн тий. Тэгээд харж байгаа та ерөнхийдөө шүү дээ. Ерөнхийдөө Photoshop дээр бол нөгөө зургийн хэмжээг багасгаж байгаа л гэсэн тий. 40 хэмжээтэй зургийг Photoshop дээр ороод 10 хэмжээтэй болоод хэмжээг багасгаж чинь тэр чинь ерөнхийдөө pooling яг pooling in max sample pooling биш ч гэсэн ерөөд ойролцоо юм хийгдэж байгаа гэсэн. Тэгэхээр фильтрүүд доторх тоонууд маань өөрсдөө сурагдах боловч бас бид нэр хүмүүс өөрсдөө шийдэх маш олон тохиргоонууд байгаа. Тэдийг ерөөд hyper parameters гэдэг. Parameters гэхэрэл одоо нэг өглөө сурах юм хэлж байгаа бол hyper parameters гэдэг маань бүр дээд түвшний дараагийн түвшний аньны болохоор хүмүүс шийднэ гэсэн. Тэнд болохоор хамгийн их kernel size гэдэг маань нэг convolution filter-ний маань хэмжээ гэсэн үг тийм. Түрүүн бид нар жишээнээр болохоор 3-ийг үрчин 3 гэж бодоодсан. Тэгэхээр 3-ийг үрчин 3-аар хийх юм уу? 5-ийг үрчин 5-аар хийх юм уу?
шүү том байх юм уу? Тэрийгэ шийднэ гэсэн үү. Аа тэгээ destroyed гэдэг маань бид энэ convolution бүх зургийн бүх байшил дээр хийнэ гэж ярьсан шүү дээ. Гэхдээ мэдээж тэр зөөхтэй ямар хэмжээгээр зөөх вэ гэдэг бас шийдэх хэрэгтэй биш үү? 2 пикселээр зөөж болно тий. Дараагийн юу маань? Дараагийн convolution байшил маань 2 юуны хэмжээтэй зайтай байж болно гэсэн. Тэр энэ stride өндөр байх тушам гарч ирэх feature map-ийн хэмжээ маань багасаад явчихна гэсэн. Яг бол 2-2 өсрөө явчихсан гол хамгийн гаралтынхаа маань хэмжээ ч гэсэн 2 дахин багасаа явчихна. Тэгэхээр энийг өөрсдийнхөө одоо нөгөө юунд тооцооллынхаа багтаамжинд бас болох хэрэгтэй. Аа мэдээж хоёроор олон өсрөө явчихсан бол тэнд мэдээлэл алдагдчихж байгаа. Аа тэгтээ загварчны илүү хурдан ажиллана гэсэн үг тийм. Kernel дээр ч гэсэн адилхан. Kernel маань том байх тушам тэнд дээр илүү олон параметр байгаа. Илэр хүчрэхэг ч гэсэн тэрэн дээр илүү тооцоо маань нэмэгдээ явуулна гэсэн. За тэгээ мэдээж түрүүнээс хойш ярьсан хідэн ширхэг те фильтртэй байх юм бэ. Зураг маань анх 3 фильтрээс эхэлж байгаа бол цаашаа хід бол явах. За тэгээд convolution чиглэлтгүй бүх юм дээр ямар non linearity хэрэглэх вэ гэдэг. За би зөвхөн өөрийнхөө бодлыг мэдээж энэ дээр ямар нэг онол байхгүй зөвшөөрл энэ тоо юм байх хэрэгтэй гэсэн онол байхгүй. Тэр практис дээр яадаг хөрийн хүмүүсийн пепер те өгүүлбэрүүдийн уншаад ямар нь илүү ажиллаж байна вэ гэдэг харж авч болдог те. Жишээл энэ дээр бид 3 гэсэн хэмжээсний ласаа ажиллаж байгаа шээ нэ 3 өрчөн 3 том байх шаардлагагүй. Том байшинд орвол одоо олон давхаргаа нэмшин дээр гэж. Тэр маань юу гэж үгүйхэ. Бид нар одоо заавал 5 хэмжээтэй кернелэг зурья л та те. Ийм байна те. таун цэгтэй холбоотой. Тэгтэл энэс илүүтэйгээр юу ажилддаг вэ гэхээр 2 давхар хийсний илүүтэйгээр ажилддаг. Энд бол 3 хэмжээстэй кернелтэй 1 давхар тий. Тэгээд дээр нь нэмээд 2 дахь давхаргыг ингэж 3 хэмжээстэй. Тэгэхээр 3 гэсэн кернелийг 2 давхар хийснэ. 5 гэсэн 1 кернел байснаас илүү чадaltaй гэдэг нь ерөөхдөө харагдсан. Замбайра интернет хамаарлахгүй юм асууж хав. Тийм. Асуухгүй яах вэ? Би өнгөрсөн семинар дээр давхар гэж юу вэ гэдэг дээр юугээд тайлбарлалцсан бэ гэхээр нөгөө нэг одоо чи болохоор давхарх гэдэг дээр болохоор нейроны тэр нэг хэсгээ давхарх гэж нэрлэдэг шүү дээ тий. Тий. Тэгээ Python-ч хувьд бол чи давхарх тодорхойлно гэхээр оролтын тэр нейроны тоо, гаралтын нейроны тоо тэгээд тэр нь одоо CNN ах юм уу зүгээр линеар ах юм уу гэдгийг хэлж байгаа шүү дээ. Өөрөөр хэлбэл тэр нөө weight-ийг нь weight matrix дээр нь илүү анхаарал өгөх байгаа юм шиг санагдаадсан байхгүй юу? Тэгэхээр давхарх гэдэг нь болохоор миний тайлбарласнаар болохоор тэр 2 нейроны хоорондох weight гэдэг юм уу да тийм. Ер нь нейроныхаа тоог нь оруулаад тэрийг нэг давхарх гэж нэрлэсэн. Энд дээр болохоор жишээлбэл яг нейронтай эсвэл давхарх гэж хэлээд байгаа болохоор тэнд дээр нэг жоохон цөрүү гараад байна одоо гэж бодоод. Тэгээ давхарх гэхээр яг олон янзаар хэрэгжилж болно л да. Аа. Ажил нэг жишээ авд үзээ тийм. Одоо ийм нэг тэгээд шугам ургалт байна тий. Тэгээд релу ингээд нэг юм хэсэг байлаа гэж бодоход энийг нэг давхар гэд 2 давхар энэ хоёр нэг давхар гэж үзэж бол үзэх үү эсвэл энэ хоёрыг цугт нэг давхар гэж үзэх үү гэсэн нэг хоёрын зар тий. Бид нар болохоор аль аль нь хэрэгсэн ч болно. Энийг нэг давхар гэе яриа явсан ч болно. Эсвэл энийг зүгээр linear layer, энийг relu layer гэе явсан ч болно. Тэгэхээр бас давхар гэе бас нэр явсан ч болно. Ер нь бол зүгээр нэг давхар гэдэг нь тухайн контекст яг юуг давхар гэж нэрлэж ийн үү гэдэгээр хамаарат өөр гэж болно л гэсэн үг юм байна шүү дээ, тий. Тийм. Ерхэд бүгд өгүүлэг энэ төр дээр бол ерхэд бүх юм ин оруулсан гэн.
давхар гэж яваад байдаг. Тэндийн. Гэтэл мэдээж нэг давхарт бол хөвчлэн тий. Аа шугам ургалт тэгэж ноо шугам бас ургалт. Тэг мэдээж convolution дээр pooling маань орцсон байгаа тий. Нэг нэг давхар гэж хэлээд яваад байгаа. Окей. Цаарил. Энэ өөр хүмүүс асууж магадгүй бидний асуулт оруулчлаа. Дараалаад хэдэн удаа хэдэн ч удаа пулинг хийж болох уу? Эсвэл тодорхой дараалал хэрэглэх хязгаар байдгүй гэсэн бэ? Тэгэхээр дараалаад хэрэглэх юм бол том пулинг хийж байгаатай адилхан болчихно шүү дээ. Тийм. Ерөнхийдөө тийм. Пулинг жишээлбэл энэ макс пулинг ч вэ, мин пулинг ч вэ. Давхарлах юм бол ерөнхийдөө нэг хийсэнтэй адилхан гэсэн. Тэгээд яг л тэгм 4 тав байла гэж бодъё л да. 4 хэмжээтэй те. Энэ хоёрын максин аваад тэгээд давхарлаа дахиад энд энэ хоёрын максиг авъя гэдэг маань. Энэ 4-ийн шууд макс авсантай адилхан шүү дээ, те. Тэгэхээр давхарлах пулингийг бол давхарлах ямар нэгэн шаардлага байхгүй. Анхнаасаа л хэмжээсийн өөртөө зөв хийгээд өгчөд болно гэсэн. Шууд 4 хэмжээтэй пулинг хийчихсэн адилхан гэсэн. Мин пулинг дээр ч яг адилхан. Тэгэхээр пулингийг бол давхарлах шаардлагагүй. Тэгэхээр kernel size ерөнхийдөө 3 зүгээр байдаг. Strider бол ерөнхийдөө нёгийг хэрэглээд тооцоогоо хийж чадчих юм л дээ. А filter size дээр одоо хардаг юм болохоор ерөнхийдөө өсөөж явна. Давхар гарах тусам юуныхан фильтрийнхэн тоог өсгөөд тэгээд химжээс нь болохоор одоо height and өндөр өргөн байгаад гэж явж ирсэн тий. Feature man энэ маань болохоор буураад явдаг. Нэг heuristic юм уу тий. А тэгэд шумуун бус оруулалт дээр хэд жил relu хэрэглээ явуучаад болно. Pooling дээр хэд мини хэрэглээ явуучаад болох байх. Гэхдээ тэгэд авахын тулд мэдээж олон байхчмаа сайн ч юм уу тий. А гэхдээ эцсийн юу яаж шийдэх вэ гэхээр validation-аар шийдэн тий. Загвараа сургаж үзээд validation оноо гараад за тэгвэл энийг би таанеж болгоод үзье. Тэгэд дахиад validation хараад за болж гэн тий. Тэгвэл таны чин дээр юм байгаа. Тэгж шийднэ гэсэн. Гэтэл мэдээж шийдэх юм олон байгаа болохоор бүгдийг нэг оновчтой шийдэж болж чадахгүй байх. Тэгэхээр 12 онд юмиг нөгөө 44 саяар зарагдсан өгүүлбэр дээр ямар загвар байсан бэхээр 8 давхрахтай загвар байсан ба. Тэгээд convolution pooling давтагдаа зарим давхрахтай шил pooling байхгүй байх гэж байна тий. Тэгээд дээдлэлт нь хамгийн дээдлэл рүү орж ирэхээр одоо нэг зураг маань ингээд хэмжээс нь багасаараа сүлдө ингээд бүр хэмжээсгэ болчих жоо болох болно гэх тээ. Тэгэх юм бол зураг биш болоо зүгээр жиний вектор болчих жоо болохоор fully connected дагуур маань орж ирээ. Тэгээд хамгийн сүүл ичсэн softmax гэдгийг ашиглаад хариугаа гаргана гэсэн үг. Тэгээд энэ загвар маань алдааны хувьд 18% таашаа. Топ тав гэдэг маань хамгийн дээдлийн 5 одоо хариун дунд нь зүү хариу байх магадлал нь буруу зүү хариу байхгүй магадлал нь 18% байсан. Тэгээд түрүүний минь хэлсэн тоонууд дээр эдгээр яаж хийсэн бэ гэхээр kernel ихний kernel size 7 тэгтээ stride нь 2 байх жишээ нэ тэ. Тэгээд энд одоо нөгөө анхны зургийн хэмжээс 224 байсан бол ийм kernel ийм stride хийчихвэл би түрүүн хэлсэн шүү дээ stride нь 2 бол зургийн хэмжээ 2 дахин буураа явчихдаг гэдэг тэ. Тэгэхээр 110 бодоо буурсан байх жишээ нэ. Тэгээд channel дээр бол шил анх 3 channelтай тий 3 өнгө байсан бол эднэр сонгохдоо 96 channelтай болгож өгсөн байх тий channel-ийн feature element тоо өсөө явчихсан гэсэн шүү дээ. Тэгээд 3-ыг өчнө pooling хийчихэнгүүт хэмжээ сайн бүр буураад одоо 55 болчихжээ гэсэн. Тэгээд энэ 3-ыг хийхдээ мэдээж 3 дахин буураагүй шүү дээ. Тэгэхээр яасан бэ нөхөр 3-3-аа жоохон давхарлсан байна гэсэн хооронд нь тий pooling хийхдээ. Тэгээд ингээд тоонууд маань ихэд гол харахад те одоо нэг өндөр өргөн зургийн маань өндөр өргөн буураад яваад байгаа те 13 ч юм уу. Тэгээд нөгөө фичерийн маань тоо маань өсөд яваад.
Эсвэл үгээс буурж ин тэ. Тэгээд хамгийн сүүлийн том fully connected. Одоо бүр өндөр өрнө гэсэн юмгүй болчихлоо гэсэн чинь нэг том байх, нэг цува вектор болчихчих гэсэн. Энийг хоёр орж ирээд. Тэгээд бас сонирхолтой юм сүүлийн хідэн давхар энэ хоёр давхарга маш их параметр ордог. Яг тэгвэл бүх нейронтой холбогдож байгаа болохоор баг энэ өмнө байгаа давхаргуудаас баг илүү хэмжээний параметрын сүүлийн давхаргууд байсан баг. Тэгээд энэ бас их сонирхолтой энэ загвар сураад мэдээж алдаа багтай байна. Тэрнээс гадна яаж болох вэ гэхээр бид энийг одоо энэ тэмцээнд байгаа 1000 ангил хийхээр сургасан байгаа тийм зөвхөн. Тэр 1000 имейл таньдаг. Тэгтэл бид нэрээс боли. Энэ дээдлийн давхаргуудыг устгаж хаяад одоо сургасныхаа дараа гэсэн тийм. Тэгээд бид нэр одоо энд байгаа одоо бид нэр фичерүүдийг өөр одоо энэ юутай холбочих. Шугаман одоо логистик регрешн ч юм уу тийм. Эхний хичээл дээр үтсэн. Өөр шугаман юугаар холбоод тэгээд өөр одоо юм таньдаг, өөр шин юм таньдаг юм хийж болох уу тийм. Өөр яг шиг 100 ширхэг ангилтай өөр ямар нэг хамааралгүй юм таньдаг. Тэгээд зөвхөн энэ хэсгээл сургана гэсэн үг тийм. Яг одоо өмнөх хэсэг чинь өмнөх хэсэгч маань аль хэдийн сургацсан байгаа шин. Тэгээд бид сургацсан юмныхаа дээдлийн хэсгийг тайрч хаяад тэгээд зөвхөн шугамны хувьд нэмчлээ гэсэн. Тэгээд өөр жижигхэн өгүүлэлтээр сургаж яах гэсэн. Өмнө чинь нэг сая өгүүлэлтээр зурагндээ сурсан бол одоо маш жижигхэн өгүүлэлтээр сур. Яг энэ чинь ганцхан давхар сурах юм чинь. Энэ чинь параметрын тоцоохон. Тэгээд баг жижигхэн юм дээр сургаж болно гэсэн. Энэ бас нэг алдартай тэмцээн байна л да. Калтек 256 шиг зурагтай. 256 шиг ангилтай байлоо. Ерөнхийдөө их маш жижигэн дээ та. Тэгээд өмнөх үрдөнгүүд нь ийм байсан бол сайн мод загварыг аваад сургаад үтсэн чи ерөөсө огцсон өсөлт гарсан байна. Тэгээд маш цөөхөн зурган дээр нэг ангиллаас 10 зураг байхад л хангалттай тий. Маш сайн тань чаддаг. Тэгээ энэ маань одоо энэ гүнзгий сургалт юм. Маш гол цөм чанар. Яг үлгэхэд зөвхөн энэ одоо гаралтын энэ зүү хариу гарахаас гадна энэ дундуур нь явж байгаа энэ одоо юу гэх юм representation тий. Энэ зургийн одоо зургийг илэрхийлсэн энэ вектор маань гэсэн маш хүчин чадалтай гэсэн өөр юм ашиглаж болно гэсэн. Тэгээ энэ өнөхөд бас тэгэд энийг одоо янз бүрийн давхаргад нь хийж үзэж байгаа юм л та. За хамгийн сүүлийн давхарга дээр хийвэл мэдээж өндөр YouTube байна тий. Зөв хараа өндөр алдаа багтаа байдаг бол бас яг тийм биш үү? Жишээл энэ дээр 7 дахь давхаргаас илүү 5 дахь давхарга нь илүү ажилласан биз дээ. Тэгэхээр сүүлийн тэр 2 давхарга бол хэрэггүй байсан байх ч юм. А тэгээ доошо явах тусам ерхэд юм нь бол буураад явсан. Тэгэхээр доошлох тусам тэр зургийн энэ зургийг илэрхийлж байгаа фичерүүд маань жоохон юуны хувьд чанарын хувьд муурж байна гэсэн үг. Одоо тэгээд бас нэг сонирхолтой юм тэр харж болдог болсон тийм. Давхрууд маань юу сурсан юм бэ гэд сургасны дараа. За нэгдүгээр давхарга дээр бол ерөөхдөө бид түрүүнээс хойш яриадсан юм иргэмүүдийг янз бүрийн иш тийш харсан тийм иргэмүүдийг таньдаг фильтрүүд үүсч гарсан байгаа. Тэгээ маань болохоор тэр нэг тархины юутай их зөгцсөж байгаа. Яг үүний мууны тархин ч гэсэн ийм фильтрүүд байсан. Хамгийн ихний давхард нь шүү дээ V1-т нь тийм. Тэгээд жишээл энэ фильтр ямар үед итэвчих вэ гэхээр жишээл энэ жишээнүүд байна л да. Ийм юмнууд харсан үед итэвчсэн байх ч юм уу тийм. Эдгээр одоо энэ дундлах хэрэг л дээ. Ийшээ харсан ирмэг ямар үед итэвч байх хэр? Ийм зураг харсан, ийм зургийн хэсэг дээр тэр нейрон маань итэвчж байна гэсэн үг. Тэгээ эрг утгатай болж байна гэсэн. За энийг ингээд дараагийн давхарлууд нь яваад үзэнгүүт сонирхолтой юмуд гарч ирнэ. Хоёр дахь давхар маань тий. За ирмэгнүүд бас байна тий. Энд бол ийшээ харсан ирмэгийг энэ бол ихтэй ерхэд бос энэ нэг дөрвөл чинь нэг нейроныг илэрхийлж байгаа шүү. Тэгээ маань ерхэд юм босоо төрлийн ирэмгүүдэд таньж ах жишээ нэ. Гэхдээ энэ шинээр одоо бүр жижигхэн дугуй төршүүдийг таньдаг нейрон гараад ирэх жишээ нэ.
Энд бол одоо тал дугуй юм уу тий? Тал дугуй таньдаг. Энэ болохоор юм хөндлөн олон юутай хинүүдийг таньдаг. Тэгээд таньсан юмудаас харж болно л доо. Зөв төрөний энэ босоо ирмгийг харъя л да тий. Энэ маань юу таньсан бэ нэ гэхээр иймэрхүү зургнуудыг таньж хэрэгсэн. Таньж одоо идэвчсэн байна гэсэн. Төрөний дугуй маань иймэрхүү одоо зургийн хэсэг дээр идэвчсэн гэсэн. Энэ одоо жишээлбэл нүд биш шүү дээ. Нүдийг таньж гэнэ гэсэн. Нүдийг таньдаг болоо хэлж гэнэ гэсэн шүү дээ. Тэгээд мэдээж ганцхан нүд биш дээ. Ийм янз бүрийн дугуй илэрхтэй юмнуудыг таньж гэнэ гэсэн. Анзаарч байгаа хэрэгтэй. Яг жоохон жоохон өөр ч гэсэн өөр өөр дугуйнуудыг ч гэсэн ерхий бүгдийг таньна гэдэг чинь маш чухал. Аа төрөний нөгөө хөндлөн зураасууд маань болохоор янз бүрийн газрын одоо зураг юм а тий. Одоо далай, тэнгис янз бүрийн газарттай холбоотой юмнуудыг таних гэж байна. Ийм илүү одоо нэг абстракт юмнуудыг таньж эхэлж байна гэсэн. Дараагийн давхаргууд нь үзэх юм бол бүр сонирхолтой байна. Тэгтэл энэ жишээл одоо ийм торон хээг таньдаг зүний өрөө гад гэсэн байх ч юмаа. 3 дахь давхарга дээр 3 дахь давхарга дээр одоо бүр ийм хүний үг таньдаг хараад аль хэдийн одоо ийм тэг ямар зургнууд дээр ясын харуулт. Иймэрхүү хүн бай хүн бай хүн таньдаг зүний өрөө гад гэсэн байх ч юм. Тэгээ энд бол одоо чи машины дугуй таньдаг байна ш. Тэгээ давхарга дээшлэгдсэн мөн та нар чинь юу нэ харж байгаа хэрэг энэ химжээс өсөөд байгааг харж байгаа хэрэг тий. Ягаад гэхээр тэр нейрон чинь ингээд хідээгээр ингээд доорх доод давхаргынхаа цөөхөн нейронтой холбогдсон ч гэсэн тий. Доодох давхаргынхаа цөөхөн нейронтой холбогдсон ч гэсэн тэр нейрон болгон чинь олон доотлын нейронтой холбогдсон байдаг болохоор нийт ингээд нөгөө харах талбай маань өсөд байгаа байхгүй дээшлэгдсэн. Энэ нейроны харж чадах талбай тий юу харж байна гэдэг нь талбай маань энэ зургийн биш өсөд байгаа. Тэгээд 4 5 гэдэг хамгийн сүүлийн convolution layer дээр. Энэ одоо тий царайнууд, нохооны царай, хүний царай эндээс дугуй таньж байна тий. Оо энэ одоо нохоо таньдаг нейрон гад гэсэн мэт шээл. Яг би түрүүлс нэг маш олон нохооны юу байдаг гэнт зургнууд байдаг болохоор. Энэ сонирхолтой гэж байна. Нэг сонирхолтой энийг харахад. Аа бас нэг тэдний анзаарсан юм маань юу болохоор одоо ингэ загвараа сургаад явж штэ ихнээс нь. Тэг хэр хурдан сурж ийнэ вэ те давхаргууд маань. Эхний давхаргыг одоо энд маань ингээд сургаад эхэлж байгаа байхгүй. Тэгээ эхлээд тэгээд ингээд сургах процесс маань олон удаан сургаа шүү дээ энэ чинь тий. Тэр процесс маань ингээд явж ийн гэж тий. Сургах цаг гэсэн чинь. Тэгэхээр эхний давхарга маань ерөөсөөл маш хурдан өөрийн хэлбэрээ олж ийн гэсэн үг шүү дээ. Энэ ихэд энд очиод энэс цааш бол нэг өөрчлөгдөг байх тий. Энэ ч гэсэн эхний энэ хавцаа ирээл ерхэд хамгийн сүүлийн хэлбэрээ олцсон. Энэс өөрчлөгдөхгүй байхад дараагийн давхаргуудыг харах юм бол ялангуяа тий 5 дугаар давхаргыг хараад үзэхэд эхний хэсэгт бол ерөөс юм сураагүй бид нэр тэр хамгийн дээр байгаа болохоор юм таних юм нэг чадваргүй тэгээд хамгийн сүүл рүүгээ янз бүрийн одоо яг хэлбэрээ олж эхэлж ийн гэсэн. Тэгээд тэрийг бас юм бодож явах хэрэгтэй. Загвар сургаж ачаа эхлээд доотлосоо эхлээд сураад тэгээд ингээд дараагийнхаа сураад тэгээд дараагийн давхаргаа сураад явах юм биш үү гэдэг. Асуулт байхгүй байна тий. Нэг юм асуучлах уу? Одоо нейрон таньжин гэдэг чинь одоо яг боддоор нөгөө нэг модель дээр ярих юм бол тухайн нейрон хамгийн өндөр утга авч ийг гэж баг ойлгож болно шүү дээ тий. Яг ямар зураг болоход таньжин гэдгийг зүгээр одоо эерэг утга авч ийг бид нөгөө нейлөө хэрглэж байгаа шүү дээ тий. Нейлөө чинь одоо хасах тоонуудыг байхгүй болгоод байгаа шүү. Тэгэхээр эерэг тоо авч ийг маа гэдэг маань тэр нейрон одоо идэвхтэй байна гэсэн. Асаалттай гэсэн тий. Тийм тэгэхээр одоо энэ ч нэг одоо жишээ нэгэд яг ийм зурган дээр энэ нейрон хамгийн идэвхтэй байна гэдгийг нь харуулж байгаа шүү дээ. Одоо тийм үү яг энэ саарлал бол боддоор хэлэх юм бол одоо яг юу гэсэн үү фильтрээр одоо энэ зургийг оруулсны дараах тэр зургийн одоо утга гэж ойлгож болох уу? Тэг мэдээж одоо түрүүн би нэг зурж байсан хачиж байна.
Одоо ингээд олон давхаргаар явцсан байгаа шүү. Мэдээж ихний давхаргыг бол бид нар шууд харч чадчих байгаа байхгүй. Ихний давхаргыг юу харж ийн вэ гэдэг маань энэ дээр чинь 7 гүрчэн 7 хэмжээтэй байсан тий. Ихний фильтр маань. Тэгээд өнгө 3 чаналтай байсан шүү. Яг 3 өнгө байсан болохоо. Тэгэхээр энэ ч маань өөрө зураг байхаа. 3 чаналтай юм чинь зураг болгоод харч чадна. Тэгтэл дараагийн давхаргууд руу ороод ирэхээр одоо энэ нейрон энэ доор ямар юмыг харж байгаа юм гэдэг ерөөхдөө харах боломжгүй. Яг л энэ ч маш олон шууман бус сургалтаар явчихж байгаа тий. Тэгэхээр ерөөхдөө visualize хиймэ тий. Харах бол боломжгүй фильтрийг. А энэ дээр зүгээр энэ ямар юм ашигласан бэ гэхээр энэ зургнуудыг оруулаад бүх зургнуудыг оруулаад загвараа. Тэгээд тэр нейрон итэхтэй байгаанууд энэ олоод хамгийн итэхтэй байгаа тий. А энэ зургууд дээр энэ нейрон энэ нейроны хамгийн итэхтэй байсан гудны зургууд юм байна. А тэгээд энэ саарал юунууд нь болохоор энэ жоохон тайлбарлахад төвхтэй нэг тийм арга байна. А түрүүний deconvolution гэдэг дээр энэ дараагийн хэсгээр гарч ирэх байх. Ерөнхийдөө нэг зурга явуулчаад дээш нь тэгээд буцаагаад энэ convolution-аараа буцаагаад яасан байгаа явуулсан байна. Тооцоогоо. Тэгжиж энийг гаргаж байгаа юм. Тэр deconvolution, энэ convolution гэдэг бол би нэгтээ одоо гарч ирэх байх deconvolution гэдэг. Тэр оператороо гаргаж байна. Бидний бол тэрийг мэд шаардлага бол байхгүй. Тэгэхээр энэ дэлхийд энэ доор нэр нь байгаа Fergus гэд нөхөр чинь 2018 оны манай зуны сургалтаар ирж яриа хийжсэн тий. 19 оны. Тий. 18 онд бид нэр дээр ирж яриа хийсэн баа. За тэгээд одоо зөвхөн зурган дээр энэ зурган дээр юу байгааг ганцхан хариу өгдөг байсан бол одоо ингээд улам хөгжөөд оо энэ зурган дээр ямар ямар юмнууд өөрөөр хаан байгаа бай гэдгийг таньдаг ч юм уу тэг ингээд юм аа хөгжөөд явцсан баа. Аа тэгээд чи энэ дээр хүмүүсийн хаан нэг нь олчих юм bounding box гэж хэлдэг баа тэ. Энэ хүн ингээд олсон одоо энэ хүрээсэн хүрээг олно гэсэн үг тэ. Аа ийм үү цааш нь ингээд хөгжүүлээд явах маас боломж тэ. Одоо энэ дээр чинь бүр цаашаага хөгжүүлээд хийцэн юм харуулъя л да. Then convolution network ашиглаж байгаа. Энэ дээр зургнууд. Тэг хүнийг юг олчих юм шиг. Хүнийг одоо яг хүрээг нь олоод тий. Тэд тэр хүрээнээс хамаарат одоо мөчүүд нэг хаана ямар өнцгөр нугарч байгаа олох боломжтой гэсэн. Энэ хэвчлэн олон хүнийг тий зэрэг таних боломжтой юм. А тэгээд цаашаа convolution-ыг өөр янзрын сая бид supervised learning ярьлаа шүү дээ. Энэ мянган шиг анги байгаа тэр ангийнх нь хариу нь байгаа гэх. Тэгэхээр энэ өөр төрлийн ч гэсэн мэдээж юмуд ашигладаг сурах reinforcement learning гэж нэрлэв үү, тэ тоглоом тоглолт сурахад ч ашиглаж болно тэ. Энэ Atari тоглоомын дэлгэц зураг шүү дээ. Энэ чинь зураг юм чинь бас л convolutional network-оор боловсруулах хэрэгтэй. Тэгээд эцэст нь тэрийг хариуг нь одоо нөгөө товчтой ямар товчтой арах вэ гэдэг хариу хэндээс гараж байгаа юм шиг. Тэгээд хэрэглэнүүд байна л та. Тэгээд та нар бас нэлээ AlphaGo гэж сонссон баг те нөгөө хятад Go шатрын те дэлхийн одоо авар мастрийг одоо хожсон систем байгаа. Тэр маань ч гэсэн ерөөхдөө convolutional хийгдсэн яг л энэ нөгөө юм аа те тоглоомын одоо тоглоом маань өөрө хоёр хэмжээст юм дээр явагддаг те. Тэр энийг зураг гэдээ үзчихэж болно. Тэгэхээр convolutional тэрийг боловсруулад боловсруулчихгүй одоо илүү одоо хүн шиг гэх юм уу тий. Одоо энэ нэг юугаа хараад тоглоомоо хараад одоо за энэ ерөнхийдөө одоо зөв чиглэлд явж байгаа юм ч юм уу буруу чиглэлд явж байгаа юм. Хүн чинь мэдэрдэг шттэ тий. Олон жил тоглосны дараа тэрэн шиг тийм мэдрэмжтэй болж ингэсэн. Тэрнийг одоо хуучны дээр үйд байсан одоо нэг хайлтын юмнууд аргуутаа нэгтгэхэд одоо бас мэдээж хүмүүс чинь шатар толгохтой а за энэ бол ерөөхдөө зүгээр гэд мэдрэхээс гадна бас заримдаа бодож үзэн шүү дээ. Ингээд нүчл яах вэ? Тэгээд нүчл яах вэ? Тэр нь болохоор энэ хайлтын хэсэг. Тэр энэ хоёрын хооронд нэгтгэхэд хийсэн
систем байгаа. Тэгжиж одоо хүнийг яасан гэсэн тий. Яг адилхан систем шатарч чинь тоглож болно. Яг л шатарч чинь бас хоёр хэмжээст байгаа тий. Шоги гээд энэ Японы бас намаг хамгаач гэсэн байсан тий. Бакалавр хийж байхад байсан. Бакалавр хийдэг байсан лаборатори маань шогигийн тоглолдог системийг хийх гэж үздэг байсан. Тэгээд тэд ерөнхийдөө deep learning-ийг ихтэй ашигладаг тоолдог байсан болохоор тэгээд сүүлдээ энд дийлэгтэй илгдсэн баг. А тий түрүүний deconvolution гэж ясан тийм. Тэгээд convolution-ийг ерөнхийдөө эсэргээр нь хийчихэж байгаас юм хийж болно. Тэр маань одоо бид нэр vector-ос эхлээд хэмжээсгөө одоо өндөр өргөнгүү хэмжээсээс эхлээд тэгээд нөгөө convolution гэж одоо бид нэг ингэж хэглэдсэн шүү дээ. Нэг ийшин ч юм уу тийм. Тэгэл одоо эсэргээр нь энийг нөгөө тийш нь харуулад ингэж хэрэгжүүлчихэ гэсэн. Тэнгүүд одоо эсэргээр бүх юмнууд явагдана гэсэн тийм. Тэгэхээр одоо ч нэг хэмжээстэй болоод ирж байна шүү дээ өндөр өргөнтэй. Тэгэд энийг олон давхар яг адилхан яагаад сүлдээ ингэж зураг болгочих болно гэсэн. Тэгэхээр энэ юу хэрэгтэй юм бэ хэр зураг үүсгэх тийм. Зураг бид нар үүсгэмээр шүү дээ таних биш одоо зураг үүсгэмээр хэрэгтэй гэсэн. Тэгэд энд би нэг энийг юу дэлгэнгүй бол ярихгүй. Generative adversarial network гэдэг нь зураг үүсгдэг юм юу вэ? Загвар байгаа. Ерөнхийдөө сайн deconvolution маань зураг үүсгээд тэгээд жинхэнэ байгаа зургийг бас хавчраад харьцуулаад тэгээд энд өөр нэг convolution загвар маань тэрийг жинхэнэ үгүй юу гэж таньдаг юм байгаа. Энэгээр сурахаар зураг үүсгдэг загвартай болж байна. Энэ шигэл галтуулын зургнууд тийм үүсгэсэн зургууд ийм зур хийж хаач байгаагүй загвар өөрө бодож авсан гэж болно төсөөлсөн гэж болно. Энд одоо жишээлбэл унтхны өрөөнүүдийг төсөөлсөн байна тий. Үүсгэсэн. Тэр ийм жинхэнэ унтхны өрөөд ерөөс хаач байхгүй. Тэгээд тий сайн хийсэн generator гэдэг маань deconvolutional network тий. Ийм тэгээд discriminator гэдэг маань ялгадаг юм маань болоход жирийн convolutional network. Эцүүлийн үед бол нэлээн айхтар болоод ирсэн байгаа. Таны шиг баг анзаарсан байхад Facebook-ын тэр fake video энэ төрөг гэдэг. Одоо хүний царайг ингээд хиймлэр ингээд өөрчлөөч юм уу? Эсвэл өөр хүний царайг авчираад хүний царайн дээр тавьдаг ч таньдаг ч юм уу? Тэднэрт тэр бүгд ч одоо энийг ашиглаж байгаа гэсэн. Энэ царайнууд шүү хизээч байхгүй ямар ч дэлхий дээр байхгүй царайнуудыг загвар өөрөө бодоод олцсон гэсэн. Энэ нэвтрэл энэ төрөл маш өндөр байгаа. Тийм сахал махлыг бүгдийг өөрө зурсан гэсэн. Нэг модлын гайхалтай жишээ бас жоох аймар тийм. Аа бас тийм мэдээжийн зургуудыг бас янз бүрийн юуг нь өөрчлөхтэй, стилийг нь өөрчлөх юм ёс юм хэрэглэнүүд байна. Тэгэхээр сайх маань ингээд convolutional network хийх маань ингээд дуусчихээн. Тэгэхээр энэ өөрчлөл асуулт байв. А тахтан сонсохгүй. Ирмэг хүрээ зураас хэлбэр дүрс зураг гэх мэт дарааллаар танид байна гэж ойлгож болох уу нэ? Тэг ер нь тгийж бодож болно. Хамгийн ихний давхар бол ерөнхийдөө ирмэгэл танихаас яг бол бүх юм чинь ирмэгтэй те хэлбэртэй байгаа шүү дээ. Хэлбэрийг танихад бол эхлээд ирмэгийг таних хэрэгтэй. Дараа нь тэр ирмэгүүд чинь тийм нийлээд ирмэгүүд нийлэхээр дүрс үүснэ те. Тэгээд дараа нь тэр дүрсүүдийг нийлүүлээд одоо бит юм те ямар нэгэн бит одоо дугуй чинь те хоёр дүрсээс нийлдэг юм. Тэгээд заашлага дүрс царай чинь жишээл хит хитэн дүрснээс би те дугуй дүрстэй хоёр нүднийд хамрах шүү дээ. Тэгж ойлгож болно. За тоглоурс асуулт болох уу? За. Тэгээд саяны хэсэг маань ерөөхдөө зургийн талаар юм бол одоо бичиг боловсруулал. Текст те бичсэн юмыг боловсруулах загвар. Энэ дээр бид өнөөдөр ярих нь болохоор recurrent гэдэг энэ загварын талаар ярих юм ба. Тэгэхээр бичвэр боловсруулахаас өмнө эхлээд бичвэр чи юунаас бүтэж байгаа гэхээр үгнээс бүтэж байгаа тий. Тэг үгнүүдийг хэрхэн боловсруулах гэдгээс эхэллээ. За бидний ерөнхийдөө бүх загварууд маань тоон дээр ажиллаж байгаа шүү дээ. А тэгтэл үг гэдэг чинь нэг тоо бол биш те. Тэр үгийг одоо яаж тоо руу хөрвүүлэх вэ?
гэдэг маань асуудал болж ирнэ. За энэ one hot vector гэдэг би өмнөх хичээлүүдээс гарч ирсэн байна тий. Тэгээ бид тэрийг хэрэглээд явчихна гэсэн. Хамгийн энгийн. Тэгэхээр үгнүүдэд үг болгондоо одоо ийм one hot vector харгалзуулчихна гэсэн тий. One hot гэдэг маань энэ векторын ганцхан л байршил дээр 1 гэсэн тоо, бус нь 0 гэсэн тоо. Тэгэхээр үг гол нь үг болгон өөр байршил дээр нэгтэй байх хэрэгтэй тий. Тэгэхээр энэ вектор муур гэдэг үгийг илэрхийлж байна гэсэн. Тэгэхээр мэдээж энэ бол жишээ шүү дээ. Жишээл үгийн сан маань 100,000 үгтэй байдаг гэж бодоход биднэрт маш том вектор хэрэгтэй тий. Энэ векторын маань хэмжээс 100,000 гэсэн. Бэжиж бид нар бүх үгийг өөр өөр вектораар илэрхийлэх боломжтой. Мэдээж тэгэхээр асуудал үүсэж байгаа тий. 100,000 векторыг бид нар 100,000 хэмжээстэй векторыг бид нар тооцоолоход энд өртөгтэй чадахгүй. Тэгэхээр дараагийн алхам нь word embedding гэж гарч ирж байгаа. Гэхдээ энэ маань ерөөхдөө саяын тэр one hot vector гэдгээс шууд гараад ирдээ. Тэгэхээр бид нар ингээд more-ыг one hot vector-ээр төсөлсөн. Тэгэхээр бид нар энийг дараагийн шугаман давхаргаар зөвхөн хувиргая гэж бодъё л дээ. Тэгэхээр оролт маань 4 хэмжээтэй байна тий. 0 0 1 0. Тэгээ энэ дараа юу баа гэж бодъё л та. Шугамны хувиргалт байгаа гэж тий. 5 юм. 3-ыг өрчөн 5. Шугамны хувиргалт. Тэгэхээр энэ 0-ууд юм чинь энэ 0-ууд ерөөсөө энэ нөлөө байхгүй шүү дээ. Тэгэхээр энэ гаралт маань ганцхан нөлөөлөх тоо маань ердөө энэ тоо ба тий. Энэ чинь 1 гэсэн бус нь 0 юм чинь. Тэгэхээр энэ гаралт маань энэ холбоосод дал шууд тодорхойлогдно гэсэн. Тэгэхээр хэрвээ бид энэ шугамны хувиргалтынхаа матрицыг бичиж үүсгэх юм бол 3-ыг өрчгөн 5 гэж матрикс бодоод үүсгэх юм бол ач 4 юм байна. Тийм. 4-ыг өрчгөн 5 гэх юм бол энэ дөрвөн мөр байгаа шүү дээ. Энэ үгийг муур гэдэг үгийг харгалцсан энэ мөр те энэ мөр л одоо энийг бид нар W3 гэж те вектор 1W1W2 4 гэчих юм бол энэ гарч ирэх тоо маань ерөөсөө л W3-ыг хуулчиж байгаа гэсэн. Энэ инжингүүд маань өөрөөсөө гараад байна. Яг түр нэр үржигдэж байгаа юм шүү те. Тэгэхээр бид нар ерөөхдөө энэ үржирийг баг хийх шаардлагагүй яг энэ матрикс үрж. Яг түр матрикс үржүүлж чинь маш өндөр өртөгтэй шүү дээ. Тэгтэл бид нэг ихэнх нь 0 юм чинь ямар ч гар тэр 0-ыг өржүүлээд байх шаардлагагүй. Тэрний орнд зүгээр тэр харгалзах векторыг нь олоод гаргаад ирэх болно гэсэн. Тэгэд энийг word embedding гэдэг аа. Тэгэхээр энэ векторыг бид нар more гэдэг үгийг илэрхийлсэн вектор гэсэн. Word vector. Тэр юм dense vector тий. One hot биш. Тэнс гэдэг маань дандаа 0-ууд байх албагүй гэсэн үг тийм. Яг тийм. Үг бүрт 1 вектор харгалзаж байгаа. Тэрийг нь бид нэр embedding vector гэж хэлээд. Тэгэхээр энэ embedding vector маань мэдээж эхлээд random санамсаргүй тоонууд байгаа. А тэгээд сургах явцад өөрчлөлтүүд юмаа гэсэн. Тэг бид нар бол олон хэмжээст векторыг бол төсөөлөхөд хэцүү болохоор 3 хэмжээстэйг бодоод үзэх юм бол тэг. За 3 хэмжээстэй 3хан үгтэй байсан багтаа мэдээж бодвол. Тэгэхээр зөвлөл бид нар энд муур гэдэг үгийг энд байх чинь ээ. Тэг. Хулгана гэдэг үгийг энд нэг вектор төсөөлүүлсэн тий. А тэгээд сургах явцад маань энэ хоёр маань өөрчлөгдөд явна гэсэн. Мэдээ анх санамсргүй байршилцсан шүү дээ маань. Тэгээд сургах явцад эд маань өөрчлөгдөд өөр өөр байрлалд очих гэсэн. Өөр өөр вектор болчих хувна гэж. Нэг word embedding гэдэг. Тэгээ word embedding-ийг сурахад хамгийн энгийн загвар гэж байна. Хамгийн энгийн байдлаараа загвараар яаж сурж болох вэ гэхээр word to vec гэж нэлээ алдартай энэ арга байгаа. Тэгээ энэ нэгдүгээрт маш энгийн, хоёрдугаарт маш хурдан ажиллахад тэгээ гуравдугаарт self supervised learning гэдэг. Энэ өмнө орж ирээгүй гэж магадгүй. Supervised чинь болохоор
бид нэр x y гэсэн хариутай дата өгөх хэрэгтэйсэн тийм. Тэгэхээр ийм өгөл маань олоход хэцүү шүү дээ. Ялангуяа бичгээр хариутай өгөл. Self supervised learning маань ганцхан x байхад болно гэсэн. Хариу хэрэггүй гэсэн. Ийм хариугүй өгөлөөс суралцах боломжтой гэдгээрээ маш давуу талтай. Тэгээд ихэд хоёр төрлийн загвар тэнд байсан. Нэг ялгаагүй. Тэр ганц энэ өгөн хэрэглэдэг skip gram-ийн тайлбарыг авчих юм бол юу болж байгаа нэхэр үгийг бид нар фан гэхдээ өгөгдөл мэдээж x өгөгдөл хэрэгтэй тий. Бичвэрийн өгөгдөл гэдэг чинь одоо бичвэл ном ч байж болно шүү дээ тий. Ном ч юм уу маш их бичвэр үед хэрэгтэй гэсэн үг тий. Тэрнээс бид нар нэг үгийг авчираад за төрөнийхөө жишээгээр энэ маань муур гэсэн үг байл тий. Номноос бид муур гэдэг үгийг оллоо. Тэгээд энэ муур гэсэнд харгалцсан вектор байгаа тий. Word embedding. Тэр векторыг шугамун хувиргаад тэгэд гашин векторыг ахаад шугам ойрхож гин гэсэн. Тэгээд бид нэг олон гаралттай байна л дээ энэ шүлэг. Тэгээд таах гад зорилго маань юу юм бэ хэр тэр муурнаас энэ дээр шиг муурны өмнөх үеийг таах гэдэг. Шүлэг муурны өмнө ямар үг орж болох вэ? Тэгээд чил номноос авсан чинь гуталт гэсэн үг гэж болно тий. Тэгэхээр бид тэр үгийг таах гэсэн. Загвар юм маань, загвар маань. Тэр энэ өмнөх үг маань хариу болоод ирч. Тэгэхээр энэ болохоор өмнөхийн өмнөх үг тий. А бас айтлахын дараагийн үг маань юу гэж болох вэ? Тэний дараагийн үг маань юу гэж болох вэ гэдэг тэрийг өглөөс аваад тэрийгэ өглөөхөн тэр x-ийн хариуг нь болгочих чинь гэсэн. Тэрийг self supervise. Өөрөө өөрийгөө өөр датаг нь өөрөө өөрийгөө supervise хийгээ явчих чинь гэсэн. Тэгмээ маш энгийн хоёр давхархтай загвар. Тэгэл энийг ингээд том өгүүлэлтээр сургатал маш сонирхолтой юмнууд гарч ирж байгаа. За нэгдүгээр нөгөө вектор үг болгон чи вектортай байгаа тий. Тэр вектортай тэр үгтэй одоо нөгөө ойролцоох үгнүүдийг бид нар одоо харж болно. Энэ үгийн вектор таргалцсан хамгийн одоо ойрхон үг вектор нь юу байв? Жишээлбэл сартай байхад энэ Mars lunar энэ үгнүүд ойрхон бол төгөж очсон байна. Тэгэхээр санах хэрэгтэй энэ зөвхөн одоо нөгөө хариуг өгөхлөөс сурсан шүү дээ тий. Айдлахын шил talking дээр юу ч хийдэг тий. Discussing and telling гэдэг ойрцоогнууд нь ингээд цуглараад ирчихсэн гэсэн үг тий. Нэг газар айдлахын утгатай болохоор. Бас нэг сонирхолтой юм аа юм одоо юу? Тэр векторуудын маань харилцаанууд бас их сонирхолтой байсан. Жишээл бид нэр хятад гэдэг үеийг векторыг олоод тэрнээ Бээжин гэдэг векторын хоёрын одоо нэг ялгуурыг бодож үзэх юм бол тэр хоёроос яаж хятад гэдгээс Бээжин рүү очих вэ? Тэр нь ачаал Оросоос Москва руу очих вектортэй. Тэгэхээр энэ улсаас тэр харгалзах нийслэл рүү очих векторуудтай маш ойрлцсон байсан. Тэгэхээр энэ дээр их сонирхолтой юм үзэж байна л доо. За энэ дээр бид нэр жишээ энэ одоо нэг онлайнаар яаж болдог юм бэ? Тэгээ ямар өгөгдлөөр яах вэ гэдэг сонгочих болно. Компьютер гэдэгтээ ойрлцоогнуудыг хайгаад авах юм бол жишээлбэл лаптоп, Google мэдэн дээр сургасан бол ийм өгнүүд байх ч юм аа. Үл яг гэж болох юм. Википедиа дээр болохоор энэ Монголд ойрлцоо юмуд гарч ирсэн. Google News дээр томор ич болох юм уу? Хоёр үг болох юм болоо. Хоёр үг болохгүй бах тий. Хоёр үг болохгүй мэн. Бидний сонирхолтой юм аа энэ юун дээр аа. Калькулятор гэж байна. Энэ үгнүүдийн хооронд тооцоо яах гэсэн үг тий. Mother гэдэг үг тий, daughter охин гэдэг хоёрын ялгуурыг тэр father гэдэгтэй үгтэй харьцуулангууд ямар үг харгалзах вэ гээд son гэдэг тий гараад ирж байгаа юм шиг. Тэгэхээр энэ дээр их сонирхолтой юм хийж байна. Тэр үгнүүдийн ингээд тэр vector окторгуудах байшлууд нэг зүү тогтолтой байна гэсэн. Энэ дээр ямар жишээ хийж үзв хөө? Монголия гэж орж ирэхгүй л үү? Энэ дээр Франц Парис гэдэг үү тийм.
Улаанбаатар гээд олчихсан гэсэн шүү. Тэгэхээр аль хэдийн одоо зөвхөн энэ загварыг ашиглаад улсуудын нийслэл гэсэн. Тэгээ Монголын нийслэл одоо энэ гэсэн юм өгүүлэлтээр хариу бол байгаагүй шүү дээ. Яг Википедиа болохоор нэг газар бичээтэй хэлсэн л баг. Гэхдээ мэдээж Монгол гэдэг үгч маань маш олон газар дурддагдсан байгаа. Улаанбаатар ч гэсэн өөр өөр газар дурддагдсан байгаа. Тэгтэл загвар маань өөрөө энэ зүй тогтлыг гаргаад ирчихээн гэдэг манаас гайхалтай. Нэг өөр жишээ хэм бол одоо янз бүрийн цаг үеийн номнууд мэдээнууд дээр ингээд энийг үглэх сурах юм бол мэдээж одоо нэг үгийн өөр өөр хариунууд гарч ирнэ. Тэгээ жишээлбэл энэ дээр тэг гэй гэдэг үгийг те 1900-ад оны үеийн датан дээр сурах юм бол ерөнхийдөө tasteful fonting ч юм уу одоогийн утгаас шал өөр утгатай те sweet cheerful ч юм уу. Тэгээ 50-ад онд бол иймэрхүү bright гэсэн өөр утгаар хэрэглэгдэж исэн бол тэгээ сүүлийн үед бол ерөнхийдөө нэг гэ гэдэг одоогийнхан одоо утгаар хэрэглэгдэг болчих гэж юм тий. Жишээ тэрийг одоо өглөөсөө бид нар ажиглаж чадна гэсэн. Нөгөө нэг чинь broadcast гэдэг маань тий. Сүүлрэг эхэндээ бол юм ийм түгэх гэдэг байсан бол одоо бол телевизэр гэдэг утгатайгаа яваад ирсэн байх чинь. Энэ off бол бас нэлээд сонирхолтой тий. Эхлээд сайн утгатай majestic гэсэн утгатай байж байгаа. Тийм айгу муу утгатай байна. Буцаад айгу. Вийг нэг утга нь үгүй утгыг өөрчлөгдөд юм гэсэн. Энийг харж болж байгаа юм аа. Энэ сонирхолтой санагдсан. Төрөний шин дээр өчтэй бас ингээд одоо бас төрөн одоо convolutional network гэсэн хүний царайг ингээд үүсгэхэд байна шүү дээ. Эсвэл хүний царайн дээр өөр хүний царай тавина. Ингээд одоо ихд ёс зүй гэдэг юм байна бас гарч ирдэг. Бид нар яаж энэ одоо загруудыг одоо ёс зүйтэй хэрэглэх гэдэг асуудал гарч ирнэ. Яагаад гэхээр юу болоод байна гэхээр төрөний шин дээр бид за эмэгтэй хүн те эрэгтэй хүн хоёрын ялгаа гээд хэрвээ эрэгтэй хүн нь эмэгтэй хүн болох юм бол доктор гэдэг юм нь юу болох вэ гэнгүүт одоо nurse гэдэг үг гарч ирж байна те. Яг эсэргээрээ хэрвээ бид нар эмэгтэй хүнээс эрэгтэй хүн рүү явж байгаа бол доктор маань юу болох вэ гэхээр доктор surgeon ч юм уу гэдэг хүүшийг одоо ялгуурлах ч юм уу тийм үзэгдлүүд би болж ирдэг. Ялангуяа арьс өнгөөр ялгуурлах ч юм уу хүүсээр ялгуурлах ч юм уу тийм уус үндсээр нь ялгуурлах юм ёс зүг үйлдэлүүдийг загвар маань хийж болно гэсэн. Тэгэхээр бид нар энэ ийм юмээс яаж сэргийлэх вэ гэдэг маань бас одоогийн тийм шин судалгааныс бүр салбар болоод явцсан байгаа. Гэтэл энэ бас сонирхолтой юм те. Яг тэгэхээр модельч болохоор ёс зүгөө юм хийж ин гэхээс илүү датаны юм байгаа болохоор ийм илт ёс зүгөө үр дүн гаргаж ийн гэж ойлгоч болно шүү дээ. Тэгэхээр одоо юу гэдэг тухайн датаг хэр зэрэг ёс зүйтэй байна вэ гэдгийг ингэж бас нэг шалгаж болох юм те. Бодит амьдрал дээр тухайн дата гэдэг нь одоо чинь тухайн одоо улс ч гэдэг юм уу тухайн community ч гэдэг юм уу тэндээс дата цуглуулж байгаа л модель сургаж үзэнгүү те. Яг эн чинь бол бүр бодиттой талаар гаргаад ирж байгаа зүйл те. Тоогоор бүр бодит үрдүнээр гэдэг юм уу. Тий. Гэж одоо ямар байгааг нь харуулж байгаа тэрэн дэхтэй бидний ямар байхыг хүсэж байгаагаас зөрөөд байгаа учраас ёс зүйн асуудал гарч байгаа гэсэн үг шүү дээ те. Тий. Тий. Тэр юм маш болгоомжтой ах хэрэгтэй. Энэ л сонирхолтой байна. Хальт. Тэр одоо ялангуяа банкн дээр ч юм уу зээл олох хэсэг дээр те. Өгөгдлөөр нь хүүс орцсон байвал тэр систем нь хүүсээр ялгалчихсан магадгүй байхгүй юу? Оо, эрэгтэй хүмүүст илүү зээл өгөн, эмэгтэй хүмүүст зээл өгөхгүй. Тэгэхдээ тэр маань хууль бос байхгүй юу? Ёс зүйгүй. Бид нэг хүүсээр ингэж ялгуулж болохгүй. Тэ нэг сонирхолтой жишээ байшин одоо Америкч бол арьсангөр ялгуулж болдгоо. Тэгэхээр одоо банкны зээл дээр одоо нэг арьс өнгийн нас оруулахгүй тий алгоритм загвартаа оруулаагүй. А тэгтэл тэд нэг гэрийнх нь хаяг оруулсан байхгүй. Тэгтэл загвар юу болсон бэ гэхээр одоо нэг хар хүмүүсийн илүү амьдрдаг хаягн дээр очингууд шууд тэрийг reject хийдэг тийм болоо сурцсан байхгүй. Тэнгүү тэр маань ерөөсө хэдийгээр одоо шууд өгөөгүй ч гэсэн арьс өнгөөр ялгуулчих чинь гэсэн. Шууд пан дээр ч хагасч хамаарна. Тэгэхээр одоо ингэ тиймэрхүү янз бүрийн асуудлууд бүр энэ гарч ирэх энэ их асуудал боломжтой гэсэн.
За асуулт байхгүй бол дараагийнхан хэсэг рүү оръё. Сай үгний талаар сурсан бол одоо нэг өвөл өнөөдөр чинь хэлэхэд юу болж байна? Өгүүлбэр ч юм уу янз бүр өгүүлэг ч юм уу. Тэрнийг одоо бид нар яаж боловсруулах вэ? Үгнээс цаашаа яаж явах вэ? Language modeling гэж нэг юу байна? Зорилт юм уу те мод загвар юм уу? Тэр маань юу хийх гээд байна гэхээр өгүүлбэр өгсөн байвал ямар нэг бичвэр за өгүүлбэр шүү ч гэж байна те. Бичвэр өгсөн бол тэр бичвэрийн одоо маглыг олох гэдэг юм. Тэр энэ шидер муур хулгын хөө гэдэг өгүүлбэр байл те. Бид нар бол ийм өгүүлбэр байж болно гэдэг юм хэлж дээ те. Аа энэ байх магадлал нь мэдээж одоо утгагүй жишээл хөө хулгын муур ч юм ийм утгагүй өгүүлбэр бол энэ өгүүлбэр бол байж болохгүй шүү дээ. Тэгэхээр бид нар хүмүүс бол ийм мэддэг те. Ийм өгүүлбэр илүү байх боломжтой. Энэ өгүүлбэр байх боломж гэж юм. Мэдээж бас өгөгдлөөр бас байгаа шүү. Өгөгдлөөр байгаа бүх өгүүлбэрүүд байж болно. Өгүүлбэр байхгүй өгүүлбэрүүд бол юм хэрэг байх боломж махтай. Бид нэм баг магадлыг одоо тэр өгөгдлөөс суралцъя гэдэг нь маань language modeling. Тэгэд мэдээж одоо өгүүлбэр чим одоо бичвэр байгаа те бид нэгийг одоо тооруу хөрвүүлэх хамгийн ихний алхам нь болохоор эхлээд энийг тэмдэгт гэдэг юм хөрвүүлэх хэрэгтэй. Тэ. Тэгээ x1 x2 ч юм уу. Ийм тэмдэгтийн цуваа болох хэрэгтэй. Тэгээ нэг яаж үгүй ийм тэмдэгтийн цуваараа хөрвүүлэх вэ гэдэг. Гэдэг эхлээд үзье. Тэгээ англиар болохоор tokenization гэдэг байгаа дэрийг token бид монголоор болохоор тэмдэгт гэдэг юм орчуулсан зөв байх л гэж бодож байна. Ягаад энд асуудалтай вэ гэхээр маш олон янзаар хөрвүүлж болно. Тэгэл нэг үсгийг нэг тэмдэгт гэдэг хөрвүүлж болно шүү дээ, тэ. Тэгэх юм бол одоо ганц муур гэдэг үг маань тэ. Гэтэл маань дөрوн тэмдэгт болоод явчихна гэсэн. Загварт орохоос өмнө. Энэ маань нэг үсэг болгоно нэг тэмдэгтэй. Яг давуу тал нь ингэж чих юм бол төрөл тэмдэгтийн төрөл маань цөөхөн тэ 35 үсэгтэй юм чинь 35 тэмдэгтэй хэрэгтэй. Ажил үе үеэр Монгол үг болоод чинь үе үеэр нь салгаж болно тэ. Эсвэл бүтэн үгээр нь нэг тэмдэгт болох юм уу? Бүтэн үгээр нь тэмдэгт болох юм бол мэдээж байж болох тэмдэгтийн манто маш их тэ. Монгол үгийн тоо хэд өв тэд нар маань хичнэ янзар хувиргаж болох үгээр баг тоологдож байгаа шүү бах тэ. Тэгэл энэ шиг англи үгэлбэрийг тэмдэгтэд хувиргасан байна л дээ тэ. Англи хэл дээр ч бас энэ одоо нэг хамаарлын эсийг одоо тусдын тэмдэгт болгосон байх ч юм. Ингиж болно. Эсвэл нийлүүлж болно тэ. Таслал жишээд өөрө тэмдэгт байх ч юм. Цэг гэсэн тэмдэгт болох ч юм. Тэгэхээр энэ маань ямар хэлбэ гэдэг дээ тэ. Одоо шинэ Японоор одоо энэ дээр дайгаксэй гэсэн үг байна тэ. Энийг одоо яаж хуваах вэ? Мэдээж утга нь болохоор их сургуулийн оюутан гэж байгаа болохоор ингээд нэг тэмдэгтгээ үүсчих болно тэ. Яг л нэг юм илэрхийлж штэ их сургуулийн оюутан гэдэг. Тэгтэл энэ эхний хоёр нь нийлэхээр их сургууль гэсэн утгатай тий. Тэгэхээр энийг их сургууль гээд дараагийн се гэдгийг нэг тэмдэгтэж хоёр угааж ах юм уу. Тэгтэл дараагийн сүүлийн хоёр тэмдэгтийг нь бодоод үзэх юм бол энэ чинь гаксэ гээд сурагч гэсэн утгатай юм чинь. Тэгээ нэний нэг тэмдэгт болгоод дай гэдгийг нэг тэмдэгт болгох юм уу. Эсвэл энэ чинь дор бүрнээс баг зэрэг утгатай болохоор ингэж хуваах уу гэдэг. Маш асуудалтай. Тэгэлээд Франц дээр гээд ингээд ламор гэдэг бичсэн байл гэдэг. Энд чинь цаанаа болохоор хоёр үгийг товчлоод бичсэн байгаа шүү дээ. Тэгэхээр энийг тус тусад нь нэг тэмдэгтээр боловсруулах уу, нэг тэмдэгтээр боловсруулах уу? Монгол хэлэн дээр ялангуяа нэг их асуудал тийм. Энийг одоо нэг тэмдэгт гэж боловсруулах маш төвөгтэй. Тийм. Яг энэ үгийг ахиж харах дат өгөлдөр харах уугүй юу гэж мэдэхгүй тийм. Тэгэхээр ингээд үе үеэр нь хувааж болно. 800 та гаа гэж ингээд хувааж. Тэгнийг бид нэр өөртөө сонгоно гэсэн үг тийм ахиад бидний хийх ажил гэсэн үг. Анхаарах зүйл нь болохоор нэг юугаа сонгосны дараа хэлбэрийг сонгосны дараа тэрийг мэдээж өөрчилж болохгүй. Тэрнтэйгээ тэр яаж хөрвүүлсэн тэр зарчмаараа л дараа дараагуудаа хөрвүүлээд явах хэрэгтэй гэсэн. Тэгэхээр бас маш ховор үгнүүд гарч ирдэг. Ахиж хизээч өгөгдөл дээр ахиж харахгүй тийм үгдлийг үгийг бид сурах юм чи хэрэггүй. Яг л тэр ахиж гарч ирэх юм уу гэж юм уу. Тийм үгээр тусгай тэмдэгтээ бүгдийг нь орчуул яач шивнэ.
орлуулчих болно. Unknown гэдэг ч юм уу, тэ. Тэгэхээр юм тусгай тэмдэгт ашиглаад тэдний бүгдийн бид нар энэ ховор үгнүүдийг бид нар тоохгүй хамаагүй хэрэггүй гэдэг. Бас тэгээд normalization би бас жигдрүүлэх гэдээ хэлсэн байгаа. Хийж болно, тэ. Жишээлбэл томор хэлсэн үгийг жижигэр хэлсэн үгтэй адилхан гэж үзэх юм уу, тэ. USA гэдэг ингээд цэгтэй бичсэн цэггүйчс ойч адилхан штэ, тэ. Энэ хоёрыг нэг векторор үзэх үү яах вэ? Нэг ток, нэг тэмдэгтэх үү яах вэ гэдэг шийдэх хэрэгтэй. За тэгээд түрүүн магтлал гэж ярьсан тий. Тэгэхээр магтлал маань одоо жоохон бодож үзье. За тэмдэгт рүү хөрвүүлсэн гэж бодъё тий. Тэгэхээр бид нар маань ингээд тэмдэгтийн цуваа байна. Энэ цуваа байх магтлал, орших магтлал гэж. Энийг сайн бодох хэрэгтэй. Зөвхөн энэ өгүүлбэр байж болох уугүй юу гэдэг асууж байгаа биш. Яг ямар магтлаар орших юм бэ гэдгийг асууж гэсэн тий. Маш хэцүү. Бид нар бол чадахгүй шүү. Бид муур хулын хөөж гэдэг өгүүлбэр байх магадлал хэдий мэдхгүй тий. Тэгээд бүх одоо боломжит нэг бичвэрүүдийн нэмхийн магтлуудын нэмхийн бол мэдээж нэгтэй тэнцэх хэрэгтэй тий. Тэгэхээр хэдийгээр муур хулын хөө гэдэг үг байж болох ч гэсэн бусад зөндөө олон үгэлбэрүү байгаа юм чинь энэний магтлал бол маш бага багчаа 0 тий 0 цаг 0001 ч юм уу тий. За тэгэхээр энэ магтлыг мэдээж энэ чигээр нь ингээд яахад айгүй хэцүү бодоход хэцүү. Тэгэхээр бид нар магтлал задлаа. Бид магтлыг яаж задлж болдог вэ гэдэг энэ томыг санаж байгаа юм. Хоёр юмны магтлал А Б гэдэг хоёр юм болох магтлалыг ингэж задлж болно. Эхлээд за Б нь болчлоо гэж үзье. Эхлээд Б нь болчих магтлал нь юу юм? Мэдээж А Б болохын тулд эхлээд аль нэг Б ч болох хэрэгтэй шүү дээ. А тэгэд дараагийн магтлал conditional бүр нөхцөлтэй магтлал. За Б нь болцсон гэж үзвэл А болох магтлал хэд вэ те? Жохон муухай жишээхэн бол одоо корона ч юм уу тий. Коронагаар өвдөх магадлал тий. Тэгэл хүндрэх магадлал гэж бодож болох юм бол за эхлээд тусах магадлал нь хийдیں۔ А тэгээд тусцсан бол хүндрэх магадлал нь хийдیں۔ Гэдэг хоёрыг үржүүлчих юм бол тэр хүндрэх магадлал маань гадаг дэр гэсэн үг шүү дээ. Энийг яг адилхан ашиглаад нэг үгийн цуваанууд олон юмнуудын магадлалыг зэрэг бодож байгаа. Тэгэхээр эхний үгийг эхлээд эхний үг байх магадлалыг болоод за тэгээ эхний үг тэр үг нь байх юм бол дараагийн үг нь байх магадлал нь юу юм? Тэгээ дараагийн нь болоход эхний хоёр үг нь байсан юм байна. Тэгвэл гурав дахь үг нь гарч ирэх магадлал юу вэ гэх юм. Ингээд үржүүр хэлбэрээр задлчиж болно. Тэгэхээр бид нэрт ерөөсөө ганцхан сурах юм хэрэгтэй ч юм гэсэн үг. Хэцсэн. Өмнөх үгнүүд нь ингээд байгаа юм бол байсан юм бол энэ дараагийн энэ үг гарч ирэх магадлал юу юм бэ гэдгийг л бид нар бодох хэрэгтэй гэсэн. Тэгэхээр зөвхөн муур хулганы хөөр гэдэг дээр одоо бид нар тэр өгүүлбэрийн нийт тэр чигт нь магадлалтай нь молох шаардлагагүй. Зөвхөн за муур хулганы гэдэг энэ хоёр нь байгаа бол тэ дараагийн үг нь хөөн гэдэг байх магадлал хэрвээ гэдгийг л од бодох хэрэгтэй гэсэн. Мэдээж энд өөр үгнүүд байж болно тийм. Тэгэхээр мэдээж энэ 05 энэ 04 ч юм магадлалын үед тийм. Тэгээ бид нар энэ зөвхөн магадгүй. Энэ хамаагүй одоо бодоход амархан болоо эхэлчих гэсэн. За. Тэгэхээр одоо бид нар ямар ч зорилтоо тодорхойлчлаа тийм. Би энэ одоо зорилтоо бичээ. Зорилт маань тэр бид нар өгөгдөл байгаа. Өгүүлбэр маань янз бүрийн өгүүлбэрүүдээс бүрдсэн гэж үзэж байна тий. Тэгэхээр тэр өгүүлбэр тэр өгөгдөлт байна гэдэг чинь тэр өгүүлбэр оршиж байна гэсэн үг. Тэгэхээр оршиддаг юм бол энэ маань өндөр магадлалтай гэсэн үг тий. Тэгэхээр бид нар өгөгдөл дотор байгаа өгүүлбэрийг аваад авчираад тэр юм надад манай өгөгдөл байна тий. Энэ өгүүлбэр манай өгөгдөл байд юм аа. Бол тэгвэл бид нэр тэрний харгалзах магадлалыг нь бид нэр ихсгэх гэдэг маань зорилт. Бид нар одоо language modeling гэдэг юм хаалхаар яриад байна тий. За мэдээж тэгээд төрөний саяхан хувиргалтаар бид нэгийг үржүр байдлаар үчилдэ тий. Энэ үржүрийн тэмдэгт тэгээд дандаа нөхцөлт магадлал тий. Өмнөх үгнүүд нь байсан бол дараагийн үг нь байх магадлалын үржүрүүд юм. Тэгээд бид нэгийг ихсэх гээд байгаа юм чинь. Тэгээд ихсэхэд бол мэдээж ихсэх
юм дээр одоо чи логарифм авчих болно. Яг логарифм чинь өсөх өсөх функц шүү дээ. Тэгэхээр доторх тоон өсчихвэл логарифм маань өөрөө өсөх юм чинь логарифм авчиж болно. Тэгэхээр энэ хариу маань адилхан гарах шүү дээ. Гэтэл логарифмын давуу тал маань үржвэрүүдийн логарифм маань логарифм модох нийлбэр нь болчдөг байгаа. За энийг санаж иж магадгүй тий. Логарифм А дээр нэмэх нь логарифм 10 жил үтсэн тий. Б маань логарифм А бэгийн үржвэр тий. Тэгэхээр үржвэрээс нийлбэрлэх хөрвүүлэхэд логарифмыг ашиглаж болдог ба. Яг нь бид нэг нийлбэр болох гээд байгаа юм бэхээр мэдээж нэг алдагдлын функц маань нийлбэр байдлаар бичигдэн шүү дээ. Энэ үгэл дээр энэ үглийн алдагдал нэмэх нь дараагийн үглийн алдагдал ингээд нийлбэр байдлаар бичих гээд байна. Тэгэхээр тэр маань за эхний алхам нийлбэр байдлаар төрүүлчихлээ. Хоёр дахь алхам маань алдагдал чинь бас буурах шүү дээ. Бид нар одоо энд бол өсөх шүү дээ юм аа бичиж байгаа. Тэгэхээр яаж буурах болох вэ гэхээр өмнө нь хасах тэмдэг тавьчихна. Тэгэхээр энэ маань өсөхөөс юмыг буурах болгочихлоо. Логарифм маань үржвэрээс юмыг нийлбэр болгочихлоо. А тэгээд нөгөө бид нар ч магадлаа нөхцөлт магадлаар хөрвүүлсэн байгаа тийм. Тэгэхээр өмнөх бүх үгнүүдийг нь загвартаа үзүүлээд гарсан хариу нь зөв хариутайгаа магадл тэнцэх магадлал юм. Тэгэд энийг бид нар бас өмнөх хичээл дээр гарч ирсэн байх гэж бодож байна. Negative log likelihood гэж нэрлэдэг. Negative байна, хасах log байна. Тэгээд likelihood байна тийм. Энэ ихтэй жоохон юу яж магадгүй төвхтэй яж магадгүй том байгаа гарч байгаа болох уу. Надихтэй явуулсан ийм юмыг бид оптимизац оновчлал хийх юм байна гэдэг л бодчих хэрэгтэй. За тэгэхээр бид нэг одоо өмнө үзсэн шинэ загвар оруулж ирэхгүйгээр өмнөх загваруудаараа чинь хийж болон тодорхой хэмжээнд бид яаж хийх вэ гэхээр ерөөсөө одоо эн чинь оролт баггүй энэ хэсэг нь тий. Загварын маань оролт маань энэ болж байгаа гэсэн үг. Өнгөрсөн үгнүүд гарч ирсэн үгнүүд. Тэгээд гаралт маань дараагийн үг гэсэн үг тий. Гаралт маань дараагийн үг. Ингэж сурах гээд байна гэсэн. Адэ өмнө үзсэн байсан fully connected neural network гэж байна. Тэрүүгээрээ бид энийг хийж болон тодорхой хэмжээнд тэгээ нэг нөхцөлтэй тэр нь болохоор бид тогтмол хэмжээнд байрах хэрэгтэй оролтоо. Тэгэхээр n грамм гэдэг загвар ашиглаж байгаа. N грамм гэдэг нь болохоор зөвхөн n үгээр дараасан n үгийг бодолцож үзээд өмнөх нь хайчдаг байгаа. Тэгэхээр үгийн магадлал маань зөвхөн сүүлийн n-ээс хасах нэг үгнээс хамаарна. Тэнгэс өмнөх үгнүүдээс юунаас хамаарахгүй гэдэг таамаглчих юм гэсэн. Мэдээж биш те бүх үгнүүдээс хамаарч болно шүү дээ. Энэс яг хэлбэршүүлээд ингэж таамаглчих юм гэсэн. Тэгэхээр энд ялгаа маань энд байна л та. Нэгээс бүх үгнүүдийг оруулж исэн бол одоо энд зөвхөн n хүртэл n-ээс хасах нэг хүртэл яваад бүстэй хайчиж чинь гэсэн. Тэгээд ингэж байгаа давуу тал нь одоо энд дандаа n-ээс хасах нэг буюу тогтмол тооны тэмдэгт байгаа. Тогтмол тоо болчихсонгууд бид нөгөө fully connected га ашиглаж болно. Дээд нь feed forward буюу одоо нөгөө fully connected network-о word embeddings ашиглаад тэг мэдээж softmax маань ч гэсэн байна. Тэгээд яаж хийж яах вэ гэхээр өмнөх үгнүүдээ аваад тэднийг embedding-ээр нь орлуулчихын тий word embedding-үүд байгаа. Тэг мэдээж адилхан embedding-үүд ашиглана шүү дээ. Бүх үгнүүд энэ өөр өөр үгнүүд параметрууд нь адилхан гэсэн үг тийм. Тэдрийг тэгээ хооронд залгаад одоо гарч ирсэн векторуудыг хооронд залгаад тэгээд хамгийн сүлд нь том softmax одоо нэг дараагийн үгийг таах шүү дээ. Энд чинь бүх боломжтой үгнүүд байна шүү дээ. Дэ гэдэг чинь нэг үг байх юм тийм. Cat гэдэг үгэнд байж байгаа юм. Бүх үгнүүдийнд орж ийн гэсэн. Тэгээд өмнө үзчихсэн fully connected network яг тэр чигээрээ байна л гэсэн. Гол ялгаа нь энд тийм share энэ үгнүүдийг боловсруулахдаа адилхан embedding ашиглана гэсэн. Адилхан embedding гэдэг нь
энэ хоёрыг адилхан вектор байна гэсэн үг биш шүү дээ. Яг тэр үгэнд харгалзах векторыг ашиглана гэсэн. За. Дараагийн эсрэг орох. Тэгэхээр энд яг би багцлаад бас асуулт болгоод нэг юм тодруулчих сайн байраас юм. Одоо энд яриад байгаа хэдүүлээ нөгөө нэг language model гэж language model гэж юу вэ? Тэгээ тэрийг яаж optimize оновчлол хийх вэ гэдэг юм ярьлаа шүү дээ. Тэгээ language model гэдэг нь болохоор жишээ нь маш инженеэр хэлэх юм бол одоо тодорхой дараалалтай өгөөд одоо жишээ нь муур хулгана гэдэг хоёр үг ороход тэрний дараа нь орж ирэх хамгийн магадaltaй үг нь юу вэ гэдгийг гаргадаг модельийг language model гэе гэж тэтгэл ойлгож болно шүү дээ, тэ. Тэгээд тийм модельийг яаж оновчлохыг оптимизацийн хийх вэ гэхээр тэр negative log likelihood-ийг сайн байрын тайлбарласнаар тодорхойлоод оптимизац хийе. Тэгэд тэрний тулд одоо жишээ нь бидний өнөөдөр хүртэл үзсэн нөгөө нэг уламжлалт fully connected юу ч гэдэг модельчээ гэдэг юм уу, тэ. Тэрийг ашиглаад болно. Гэтэл тэрнээс илүү нэг сонирхолтой загвар байгаамаа. Тэр нь recurrent neural network гэж тайлбарлаж болох инженеэр багцлал. Тий. Яг зөв. Окей. Заавал. Тий, тэгэхээр үдийг бол яг шинэ загвар оруулж ирэх байсан. Зөвхөн алдагдлынхаа функцийг ярьж ирсэн бол одоо яг нөгөө бичвэртэ зориулсан функц загварыг танилцуулъя. Тэгээ маань яг тэр нөгөө бичвэрийн тэмдэгтийн цуваа байгаа. Тэгээ тэрэнд илүү одоо тохирсон загвар гэсэн. Ямар нэгэн тэмдэгтийн цуваач, ямар нэгэн цуваа байхад тохиомжтой. Тэгээ бид нэр бид feed forward гэж хэлээд өмнө дурдсан байгаа тий. Feed forward гэдэг маань ерөөхдөө ингээд мэдээлэл урагшаа ингээд амжаад байдаг. Буцаж ирдэг feed forward гэж юм бол одоо тэрний эсрэг нь юу юм бэ гэхээр recurrent гэдэг маань мэдээлэл буцаж болно гэсэн үг тий. Ядэш явж хагаад эндээс буцаж ирээд ийш ирээд тэгээд ахаад дэше боловсруулагд тод гарч болно тий. Тэгэхээр ингээд нэг юмар олон дахин явах боломжтой гэж. Тэгээ нэг энд зурсан байна л да. Ерөөсө recurrent RNN гэдэг маань ердөө л энэ. Тэгээ эхлээд нэг шугамын хургалт байла. Тэгээд гарч ирсэн тоо маань нэг өөр нэг шугамын хургалтаар хувиргадаад буцаад ирчихэж байна гэсэн. Тэгэхээр энэ юм маань хоёр тиш явж байгаа гэсэн. Нэг нь болохоор шууд гаралт руу явж хахад нөгөө тийшээс халаад буцаад өөр лүү ирж байгаа гэсэн. Тэгээ мэдээж энийг ингээд жоохон ойлгоход хэцүү болохоор ингээд unfold буюу ингээд дилгээд харахад илүү зохимжтой. Тэгэхээр энэ тэнхлэг бид нар одоо цаг хугацаа байг гэж бодож байна. Цуван дээр л үгнүүд байгаа гэсэн. Дараа дараагийн үгнүүд. Тэгэхээр бид нэр ихний үгээ боловсруулахдаа эхний үг орж ирэн тэ бид хамгийн түрүүнд одоо нөгөө өндөр чи үг үгээр боловсруулж байгаа шүү дээ. Тэр эхний үг орж ирэнгүүт тэрнийг хувиргаад энд одоо эхний үгийг бид нэр бодчихлоо. Тэгээ тухайн үеийнхээ бид гаралтыг бодох хэрэгтэй тий. Тэгээ алхам бүрд бид нэр оролт гаралт байгаа тий. Тэгээ энэ гаралтыг бид нэг гаралт руу хөрвүүлчихлээ гэх. Тэгээд дараагийн цуваа юм чинь дараагийн алхам дээр өөр үгдэл орж ирнэ тий. Тэгэхээр энэ үгдэл маань бас яг адилхан байдлаар хувраад тэгээ гол ялгаа нь юу энд орж ич. Өмнөх үг маань энэ ороод ирэх гэсэн юм дий шиг. Тэр өмнөх үг маань за энэ мэдээж шугам хувирж гин. Тэр маань энэ одоогийн үгтэй холилдоод нийлчих чинь гэсэн. Тэгээд энэ маань дараагийн гаралтанд хэрэглэгдээд тэг мэдээж бас дараагийнхаа алхам дээр ингэ хэрэглэгдээд явна гэсэн. Тэгээд recurrent гэх яагаад ингэ recurrent гэдэг чинь ахин дахин учрах гэсэн үг шүү дээ. Яагаад recurrent гэдэг юм бэ гэхээр дандаа энэ адилхан байгаа тий. Энд ашиглаж байгаа matrix weight тэ энд байгаа параметр бүгд адилхан. Тэгэхээр яг загвар маань давтагдаад байна гэсэн үг тий. Энд байгаа нэг загварыг бид нэг ахаад авчираад давтаад байна л гэсэн. Тэр нь recurrent гэдэг үгний ханга гарлна гэж байна. Тэнийг бас ерөөхдөө өнгөрснийг санах ойтой гэж бодож байна тий. Яг тэгвэл энэ өнгөрснөөс ирж байгаа энэ мэдээлэл чинь өнгөрсөнд юу болсон, өнгөрсөнд ямар өгнүүд байсан бэ гэдгийг илэрхийлнэ гэсэн. Бид өнгөрсний жоохон санах ойтой болж юу болсон байдгийг санах ойтой болж гэж ингэж зүтж болно.
За тэгээд дэгштгэл байдлаар бол маш энгийн. Тэгээд бид нэр түрүүн хэлсэн тий. А өгөгдөл маань мэдээж байгаа. Оролт маань гарч ирж байгаа. Одоо энэ тухайн алхам дээр энийг болохоор ямар нэгэн шугам оролтоор хуваагаад тэр энэ даналтаа. А тэгээд дараа нь болохоор өнгөрснөөс нөгөө мэдээлэл маань орж ирж байгаа тий. Өнгөрснөөс өмнөх алхамаас орж ирж байгаа. А юг болохоор өөр нэг матрицээр хуваагаад бид нар энэ энэ юг H hidden state тий далд юг энэ хургийн болохоор H гэдэг тэмдэглэл явчихдаг байна. Тэгээ нэг цаг хугацаатай чинь цаг хугацааг нь тэмдэглээд H H өмнөх цагийн маань хуурж орж ирээд энэ хоёрыг за мэдээж bias term байна. Энэ хоёрыг дрийг нэмээд тэгэхээр бид нар энд нийлбэр байна гэж болж байна. Нэмээд тэгээ дараа нь ямар нэгэн шугам бус ургалтаар яг өмнөхтэйг адилхан. Ингээд болоо гэж тий. Энэ маань ямар нэгэн шугам ургалт. Sigmoid ч юм уу, value ч юм уу. Тэгээд гарсан хариу маань юу юм бэ хэр? Дараагийн алхамын HT. Тэгээд маань дараагийн юмд хэрэглээд явагдана. Тэрнээс гадна энэ маань бас гаралтанд маань хэрэглэгдээд явна гэсэн үг тий. Ямар нэгэн гаралтын ургалт яваад тэгээд энэ гаралт маань орчихно гэсэн. Тэгээд ерөөсөө иймхэн Conditionals бодвол хамаагүй энгийн гэж бас үзэж байна да. Ийм хоёр хүн тэгшлэр бичигдэж байна. За. The back сургах явцтай одоо хориултдээ энэ загварыг яаж сургах вэ гэхээр back propagation за энийг мэдээж мэдэн те back propagation гэдэг уламжлал авна гэж. True time гэдэг яг л бид нар энийг одоо цаг хугацаатай цаг хугацааны югаар тэнцлэхээр хийнэ гэсэн. Тэгэхээр бид нар одоо ингэж юугаа сүлжээгээ ингэж бичээд байгаа шүү дээ. Одоо нэг дилгээд те оролт одоогийн оролт байна. Дараагийн оролт байна гэд. Тэгэхээр ингэж дилгчих юм бол ерөөсөө энэ маань нэг л гүнзгий маш гүнзгий загвар болчихж байгаа олон давхар тий. За энэ дээр жишээ болгоод яах гэж байна. 1 2 3. Тэгэхээр энэ чинь зөвхөн энгийн ингээд харах юм бол энгийн одоо олон давхартай юу аахгүй юу? Тэгэхээр энд нэг давхар байна. Нэг давхар байна, хоёр давхар байна, гурван давхар байна, дөрөв давхар байна тий. Тэгэхээр бид нэр энд бид чи хариу гаргаж ирж штэ. Тэгээ энэ хариу гарсан газар маань газраас маань уламжлал бодогдож ирэх байгаа тий. Тэгээ бид нар уламжлал яг өмнөхөр яг л back propagation аптгаар аав гэсэн. Уламжлаа бодоод уламжлал чинь буцаад явна штэ. Уламжлал бодогдоод. Тэгээ бас анхаарах тийм гаралт болгон дээр бид нар алдагдал байгаа тий. Тэгээ тэндээс маань уламжлал орж ирнэ. Энэ уламжлалууд маань нэмэгдээд ингээд ерөөхдөө буцаад явна гэсэн. Буцах чиглэлтэй. Энийг back propagation through time гэдэг. Гэтэ ерөнхийдөө бол жирийн back propagation ямар ч ялгаа байхгүй. Тэгэхээр энэ дээр нэг асуудал нь болохоор ингээд бид нар маш ингээд том ном хийж боловсруулж ингэж бодох юм бол мэдээж тэр бүх номныхон бүх үгнүүдийг боловсруулчаад уламжлаа бодъё гэдэг маань бүтэхгүй яа, тэ. Тэр маань дэндүү их олон тэмдэгтэй бид нэгэн зэрэг боловсруулах чадахгүй болохоор яадаг вэ гэхээр хуваачдаг гэсэн үг. За бид нэ энэ хүртэл боловсруулъя. Тэгээд энэс цаашхыг дараагийн хэсэгт нь боловсруулад одоо энэ доторхыг нь одоо боловсруулна гэд. Тэгээд ингээд хуваагаад тэр хуваасан хэсэг дотроо зөвхөн уламжлалын бодоо явуучихсан. Тэгээд тэр хуваасан хэсэг дотроога алдагдлуудаасаа уламжлалыг бодоод тэгээд уламжлал нь өнгөрсөн рүүгээ ингээд явах ёстой боловч тэрийг бид зүгээр хайчиж чинь гэсэн. Тэр зэрэг бодох шаардлага болох бай. Тэгэхээр эндээс мэдээж ингээд уламжлал бодогдоод ирж байгаа боловч аль хэдийн бид нар энэ өмнөх юг хийцэн болохоор тооцоод дууссан болохоор энэ уламжлал одоо ашиглах боломжгүй. Ингээд хайччихин гэсэн. Тэгэхээр ингээд жижиг жижиг хэсэг дор болгонд нь уламжлалуудын бодоол тэрийг ашиглаад явчихна гэсэн. Тэгээ энэ маань мэдээж яг зөв бол биш. Гэхдээ яг амьдрал дээр бол нэлээд сайн ажилладаг ба.
За. За тийм энэ модельээ сурахчлаа гэж бодох юм бол яаж энэш одоо яаж ашиглаж болох вэ те жишээ. Эн дээр жишээн дээр бид нүсэг үсгээр нь тэмдэгтэй навдаг завгүй байна л та. Тэгээд энэ hell гэж те дараагийн үсгийг таах гэдэг шүү hello. Тэгэхээр ихний үсгээр оруулна те. Тэрнийг one hot vector болгоцсон. Тэр маань one hot vector маань embedding layer embedding vector болж ирнэ. Энд embedding хийгдээд тэгэд мэдээж далд hidden layer дээр тооцогдоод тэгээд энэ маань гаралт руу ороод явж байгаа те. Тэгээд явсараага бүх үсгнүүдийн магадлуудыг бүх тэмдэгтүүдийн магадлуудыг болно ш. Тэгээд энэ магадлаасаа одоо нёгийг сонгох хэрэгтэй гэсэн. Тэгээд мэдээж хамгийн их утгатайг нь сонгож болно. Тэ? Мэдээж хамгийн өндөр магадлалтайг нь сонгож болно. Эсвэл хит хитэн өндөр магадлалтайг нь зэрэг аваад явж болно. Эсвэл зүгээр тэр магадлаас нь өөрснө сэмплинг хийж болно. Тэгээд ий өвшиг сонготлоо гэж бодоход тэр ий өвшиг буцаагаад дараагийн алхамн дээр оролт болго ашиглаж чана. Тэгээд энийг ингээд давтаад байх юм бол бид нэр цуваа үүсгэж чинь гэсэн үг шүү дээ. Ингээд тэмдэгтийн цуваа. Тэгэхээр энэ дээр бол жишээлбэл загвар маань өөрөө одоо ингээд нэг нэгээр нь hello гэдэг үгийг үүсгэж чинь аа гэсэн. За, vanishing gradient, exploding gradient гэдэг үг зөвл товчхон дурдаад явчихъя. А мэдээж томьёогоор бичих нь нэлээд төвөгтэй яг л бид нэр яг уламжлал бодож байгаа тийм мэдээж алдагдлын функц чинь маань алдагдал байхад тэр алдагдлаас бид нэр одоо хамгийн ихний алхмаар нь уламжлал авъя л да тийм тэгэхээр одоо энд байгаа алдагдлаас жишээлбэл энэ дээр чи алдагдлын одоо дөрөв дэх алхам байна тийм энд одоо x1 ч юм уу нэгдүгээр нэгт байгаа алхам руу уламжил авъя гэхэд энэ маань ингээд энэ шиг эхлээд энэ хийдэн штэ тэрг очоод тэгээд энэ бүх хувиралтай буцаж уламжил маань дамжих штэ болж байгаа байхгүй. Дэгэр энэ олон ингээд дамжихад нэлээд асуудал үүсдэг уламжил төр ялангуяа. Нэгдүгээрт уламжил маань хитрхий том болчих жолно тий. Тэгвэл бидний уламжлын утга энд байсан бол тэр маань нэг алхам бүр дээр хэмжээ нэгсээд байх боломжтой. Тэгэх юм бол юу болох вэ гэхээр уламжил маань 100 юм алхамчил хийлээ гэхэд 100 дахин ингэж өсөөд явчих юм бол дэндүү томтой болоод загвар маань explode хийчих юм шиг. Explode хийх маань тоонод нутгахгүй болоод ирэх юм шиг. Эсвэл хэрвээ энэ хувиралт болгон дээр уламжлал маань багасаад байх боломжтой. Багасаад байх юм бол сүүлдээ энэ дээр ямар ч уламжлалд ирэхгүй гэсэн. Тэгэхээр энэ ихний үсэг маань энэ хамгийн сүүлд байгаа алдагдлыг яахгүй байх гэсэн. Өөрчилж чадахгүй байх гэсэн. Тэгэхээр сурах юм аа нилээ санахой маань муу болоод ичих гэсэн. Яг бид нар энэ үгийг санаад энд хэрглээд тэгээд тэр алдаагаа бид засч чадахгүй байна гэсэн. Тэгэхээр санахойны хувь асуудалтай болоод тэрийг нь болохоор vanishing gradient гэдэг. Тэгэхээр exploding gradient дээр бол яг нэг арга байгаа. Тийм энэ дандаа бас ажилддаг биш. Gradient clipping гэдэг. Ерөнхийдөө инженерийн хэлэх юм бол уламжлалаа хараад уламжлалынхаа хэмжээг харна гэсэн норм гэсэн тийм хэмжээг хараад хэмжээ нь томторхой бидний хүсэж байгаа хэмжээнээс өндөр болчих юм бол буцаагаад тэр хэмжээг нь тэр хэмжээнд бидний хүсэж байгаа хэмжээнд очтол ингээд агшаад жижигхэн болгочихж байгаа. Энийг болохоор градиент гэдэг юм ингийн арга байгаа. Нөгөөхөн дээр нь болохоор vanishing одоо алга болчих уламжлал маань алга болчих байгаа юм дээр бол ингээд нилэн гисүү. Тэгээ маань болохоор завгрыг маань одоо санахгүй муутай болгочих юм гэсэн. Нэг юм ингэж харчаад тэрийг олон алхмын дараа санах чадахгүй байх гэсэн. Тэгэхээр ингэж завгрыг өөрчлөх хэрэгтэй гэсэн. Тэг энэ дээр хэд хэдэн завгрууд байдаг. Ерөнхийдөө би бол gated RNS гэж нэрлэж чаана. Тэр нь gate гэдэг юм ийм ашиглаж юм гэсэн. Хамгийн алдартай мэдээж long short term memory LSTM гэдэг танаар нэлээд сонссон баг. Гэтэ LSTM-ийг тайлбарлах төвхтэй тэг тайлбарсан ч юм тэгэл дараа мартчихдаг. Би одоо санахгүй байна. Тэгээ мэдээж Python-орч дээр LSTM байгаа. Та нар өөрсдөө ашиглаж явчих болно. Арай энгийн одоо юу гэж ашиг тайлбарлая. Яг ихэд адилхан зарчмаар ажилладаг. Гэхдээ арай энгийн GRU гэдэг Gated Recurrent Units. Энийг яасан хүмүүс маань actually тий. Энийг хийсэн хүмүүс маань бас бидний 19 оны сургалтын дээр нэг ирж яриа хийсэн байгаа. Чо гэдэг. Тэгээ зарим та нарын зарим нь тэнд суусан баг. Яриан.
та гейтинг гэдэг маань юу гэхээр ерөөсөө хоёр векторыг ямар нэгэн байдлаар холих нэг энгийн арга. Тэгэхээр бид нар чинь А, Б гэсэн хоёр векторыг холих гээд байна. Тэгэхээр заримдаа А болгоё. Заримдаа Б-г нь авмаар нь шүү дээ. Тэр ингээд сонголт хийнэ гэсэн үг. Тэгэхээр бид нар энэ sigmoid-тэй нэг юм функц авчиж байгаа. Тэгэхээр энэ sigmoid-тэй функц чинь 0-оос 1-ийн хооронд дутаа авч байгаа шүү. Тэгэхээр 0 энэ хэрвээ 1 байх юм бол А нь А 1-ээр үржигдээд Б нь 0-оор үржигдэхээр байгаа. Энэ чинь 1-ээс 0 руу явж. Тэгэхээр энэ ерөөсө Y чинь А болчихно гэсэн. Аа sigmoid 1 байх юм бол. Sigmoid 0 байх юм бол Y маань B болчихно гэсэн. Тэгэхээр А Б-г ингээд хоорон сонгоод хийх боломжтой. Энд дээр зураг дээр ч гэсэн энэ та нар физик хичээл дээр юм нэг үзчихсэн баг тий. Гейт ийм байдлаар зурж үзүүлж байгаа. Тэгээд маань GRU-г маань ерхий бүтэц байна л та. За тэгээд нарийн ярих юм бол жоохон төвхтэй. Reset 2 gate байгаа. Reset буюу одоо шинжлэх эсвэл update гэсэн 2 gate байгаа. Тэгээд энэ хоёр маань бодогт гарга маань ерхэд адилхан. За энэ яг түрүүний бидний hidden state бодож ирсэн харахад адилхан шүү дээ. Өмнөх hidden state-ийг нэг хувиргаад одоогийн оролтоо хувиргаад нэмчихэе гэсэн үг. Нөгөө gate маань ч гэсэн ерхэд яг адилхан. Хувирган гэхдээ өөр өөр параметр үүч тийм энд r тагаз энэ z тэгэхээр энэ өөр өөр параметрууд ашиглана тэгээ өөр өөр утгад авч яах гэсэн. Тэгэхээр энэ r reset gate маань юу шийддэг вэ гэхээр энэ өмнөх hidden state маань дараагийн hidden state руу очих уугүй юу гэдгийг шийдэж гэр. Тэгэд энд ирж яах гэсэн тийм өмнөх hidden state-ийг маань чинь энэ маань 0 байх юм бол өмнөх юу маань алдагдчихжээ гэсэн. Өмнөх юм бид нар мартчихжээ гэсэн. Reset хийдэг. А нэг байх юм бол өмнөх юм тэр чигт наваад ирж байгаа гэсэн. Тэгээ гарсан хариуг нь яг адилхан өмнөх шиг хурдан адил хувиргаад тэгээ энэ мэдээж ямар нэгэн non linearity бидний сонголт байгаа. Тэгээд энэ гэтээ энэ яг дараагийн hidden state биш. Энийг ахаад яадаг байгаа. Би нэг хаалт илүү өччих. Ахаад өмнөх state-ийг хольдог байгаа. Яг түрүүний бидний бичсэн шиг. Энд болохоор z update гэдэг байна гэж байна. Тэгээ гол санаа нь хэрвээ z ч маань нэгтэй тэнцэх юм бол ерөөсө ht маань ht minus болчих шиг гэсэн. Тэгэхээр хэрвээ z маань дандаа 1 байгаад байх юм бол юу болох вэ гэхээр энэ маань ht 2 болоод ингэ яваад байх гэсэн. Тэгэхээр юу болдог вэ гэхээр уламжлал бодох үед энэ уламжлал чинь шууд ишиг очно гэсэн. Тэ vanish одоо багасах явах боломжгүй. Яг бол энд чинь адилхан тоонууд юм чинь. Тэгэхээр гол санаа нь уламжлалаа багсахгүй аваад явж чадна. Тэр маань нөгөө талаас бодоод үзэх юм бол ямар нэг юм санчих юм бол тэрийг мартахгүй яваад байх боломжтой гэсэн. За RNN дээр мэдээж бас нэг хийж болох юм нь бид нар саяг болтлоо нэг давхар RNN тий энийг үзсэн бол энэ дээр дараагийн өөр давхаргыг залгаад явчих боломжтой байгаа. Зүгээр өөрөстэй давхарлаад давхарлаад явчихна гэсэн. Тэгээд өмнөх доторх юмуд нь бол яг адилхан. А мэдээж давхар болгон дээр өөр параметрууд ашиглах хэрэгтэй байгаа. Жишээ нь дээр W1 гэсэн параметр ашиглаж исэн бол энэ дээр W2 тэгээд U2 гэдэг параметр тий. Ингэх юм бол илүү одоо хүчрэхэг болж ийнэ гэсэн. Мэдээж тооцоо маань ихсэх юм. Илүү их тооцоо их хэрэгтэй болно. Тэгтээ загвар маань илүү хүчрэхэг болоод ирж байна гэсэн. За одоо яг өгүүлбэр дээр ирлээ тий. Өгнүүдийг илэрхийлжсэн бол өгүүлбэрийг бид нар яаж илэрхийлэх вэ? Вектор тоогоор илэрхийлэх гэдэг байна. А үг болгоныг бид нар илэрхийлж чадна тий. Embedding vector болгож чадна. За тэгвэл ерөөсөө хамгийн энгийн арга нь өгүүлбэрийнхээ бүх өгнүүдийг нэмж агаал дундчилчихье. Тэр их bag of words гэдэг яа тэгвэл өгнүүдийн ингээд торонд хийчихсэн гэсэн үг тий. Тэнгүүд нөгөө дараал нь алдагдчихжээ шүү дээ тий. А гэхдээ ингээд бүгдээр бол дотор байгаа гэсэн. Тэгэхээр мэдээж дутагдaltaй тал нь өгнүүдийн дараа л алдагдчихаар мэдээж өгүүлбэрийн маань утмаан ч гэсэн алдагдаад ирчихнэ. Тэгээд RNA-г ашиглах арга нь болохоор бид нэр за энэ чөл LSTM шиг байна гэхэд RNA-ны сургаад сургасныхаа дараа тэр үг болгон дээр байгаа hidden state-ийн дунджийг бодож байна. Embedding биш. Embedding чинь зөвхөн тухайн үгийнхаа утгыг л авч байгаа шүү дээ. Тэгэхдээ hidden state чинь болохоор тэр өмнөх бүх
түүх гэх юм уу те ийг өөртөө агуулах чадвартай гэсэн. Тэгэхээр илүү хүчрэх гэсэн. Инх юм бол үгний маань дараалал алдагдахгүй гэсэн. Ямар дараалалтай байна уу гэдгийг хамаарат тэр маань өөр өөр вектор гарч ирнэ гэсэн. За мэдээж нэг асууд нь одоо энэ дээр болохоор энэ хамгийн ихний эж те hidden state маань өмнөх үгнүүдийг харж чадахгүй шүү. Бид нэр өгүүлбэр боловсруулах гэдэг мэдээж өгүүлбэрийн бүх үгнүүд нь бидэнд байгаа боловч тэнийг ашиглаж чадахгүй нэхний алхам дээр. Тэгээд тэндээр нэг арга хэрэгэлдэг арга нь болохоор хоёр чиглэлтэй RNA гэдэг. Амс маш нэг ингийн ерөөсөл хоёр шиг RNA наагаад хоёр өөр чиглэлд явуулчихна гэсэн. Тэгэхээр энд ихний нэг RNA нь энэ чиглэлд явж итэл өөр нэг RNA наагаад нөгөө чиглэлд нуурсчихна гэсэн. Тэгээд гарч ирсэн hidden state-үүдийн зүгээр залгаад concat-ийгээ залгаад тэгээд дундж ин авчих юм бол одоо алхам болгон дээр вектор болгон маань энэ дээр чөлөө зөвхөн өмнөх энд өмнөх юм харж чадж байгаа бол нөгөө RNA-г ашиглаад бусад үлдсэн тэмдэгтүүдээ харж чадна гэсэн. Энэ арай илүү ажилтдаг юм амьдрал дээр. За тэгэхээр хамгийн баг хамгийн сүүлийн юм байгаа хаа. Sec to sec гэдэг юм дэж орж ирж байгаа. Энэ нь болохоор RNA-г ашиглах өөр нэг арга. Ялангуяа орчуулах хийх гэж байгаа бол энийг ашиглаж байгаа. Орчуулах гэж байгаа өгүүлбэрээд тэр өгүүлбэрээ encoder гэдэг RNA-нд боловсруулад тэгэд гарч ирсэн хариуг нь дараагийн өөр нэг RNA-нд боловсруулад орчуулсан өгүүлбэрийг гаргаж ирнэ гэсэн. Тэрс хоёр өөр тусдаа RNA-ыг хооронд нь ингэж цуваа болгоо залгачих чинь гэсэн тийм. Энэ маань орчуулах хэрэглэгдэх юм завр байгаа. Нийлэн цагаас итерч гэх шиг бол ингэж ерөөхдөө дуусвээ. За маш ойлгомжтой дэлгэрэнгүй лекц тавьчихсан санаатай баярлалаа. Зарим нэг төрүүний нөгөө нэг зургийн хэсэг дээр энэ асуучаад асуултаа тавьж амжаагүй явж байгаа юмнууд нь тэднийг шууд нийлүүлээд асуучих. Эхнийх нь конфисны дараалд иконо хийх боломжтой зөв үү гэсэн байна. Үгүй. Ерөнхийдөө зүгээр одоо векторас самсруу рандом векторс деконволюшн хийгээд тэрийг гол нь сургаж чадах юм бол заавал конволюшн байх хэрэггүй. Дангаан хэрэгжилж болно. Тэгээ нөгөө нэг шинээр зураг зурах энэ төр бол тийм өрхөм хэрэглэнэ гэж ярьчихсан шүү дээ. Тий. За дараагийн асуулт объектыг өндөр наривчлалтад танилц сургая гэвэл маш их ялгаатай олон зураг байх шаардлагатай байх нь уу? Эсвэл төлөөлсөн цөөн байхад хангалттай юу гэсэн? Яг одоо ямар наривчлал гэдэг нь тийм чөлөө машиныг одоо машин хүн хоёрыг ялгах гэж байгаа бол машин хүн хоёрын зургууд байхад болно тийм. Гэхдээ дандаа улаан машин харуулад байх юм бол тэр чин дараа цэнхэр машин харахаараа энийг хүн гэж бодчихж магадгүй шүү. Тэгэхээр аль болох өөр өөр төрлийн юмнуудыг зургууд байл илүү олон ялгаатай зургууд байх нь аль аль талтай ашигтай тий. Өгөл бол энэ их их багц юм аа. Их тэгээд одоо diverse тий олон төрөл байгц юм аа. Илүү давуу талтай. Тий одоо нөгөө нэг царай таньдаг алгоритм гэлдэг юм тий. Нэг хүний мөлий хэдэн зураг байх юм бол тэр хүний улам сайн тань шүү дээ тий. Тэ. За. Параграфаар утгаар ангилах боломжтой байдгүй нэ. Тэ сая яг sentence гэдэг өгүүлбэрийг ингээд нэмээд дуусчихсныг ерөөсө заавал өгүүлбэр халбаа бүхэл бүтэн параграфа тэнд хийчих болно тэ. Сая by directional RNA гэдэгээр бүх параграфа заавал тэр чин заавал өгүүлбэрээр дуусах халбаа шүү дээ. Цугаан ч үргэлжлээд ээж болно. Параграф гэж болно. Бүхэл бүтэн юу байна дэ? Мэдээний юу гэж болно те бичвэрэж болно. За тэгэд ганц нэг яг энэ хичээлтэй шууд холбоотой биш асуулт байна. Энэ чиглэлээр сурвал аль улс зүгээр вэ гэсэн асуулт байна. Бидний бол нэг иймэрхүү чиглэлээр чөлөөтэй яриа хийж бодож байсан. Гэхдээ амжихгүй гэж магадгүй баха. Энэ чиглэлээр одоо л юм дэлхийн аль ч улсад очсон юм зааж л авах. Европын орнуудад зааж ийн, Америкийн орнуудад зааж ийн. Их сургуулиудад нь ороод, тэ програмыг хараад
Мэдээж би Нью-Йоркийг сургууль төгсөн болох Нью-Йоркийг сургуулийг бол санал болгоно гэхдээ. Улсаар нь явал тийм Америк, Европ юунууд байна. Энэ хасаг л байгаа да. За, таны докторийн судалгааны жижиг юусэн бай гэсэн бэ? Тэг би энэ талаар одоо нөгөө энэ хагас шаанд илүү тодорхой ярих байгаа тий. Өөрийн судалгааны талаар тэрэн дээр сонсороо. Тэцүүний тий. Ерөнхийдөө жоохон санах ойтой холбоотой. Яруу тийж байгаа тий. За ингэсэгэд одоогийн байдлаар бол асуултууд дуусчих шиг байна. Маш сонирхолтой байлаа баярлалаа гэсэн комментууд орж ирсэн байна да. За сонсоход баярлалаа. За. За маш их баярлалаа. Өөр асуулт байхгүй л ингээд өндөрлөх үү тий. За тий. За бүгдээрээ семинартаа идэвхтэй оролцоорой. Та баяр та. За баяр та. Баяр та.